Hello, hello. Hello, hello. Okay. За энэ хүн дээр би энэ I feel bad for new programmers гэсэн видеог үзээд энэ дээр reaction зөвлөж бодож 2-7 хоногийн өмнө аплод хийсэн 145,000 үзсэн видео байна. За тэгэхээр энэ хүн видеог хамтдаа үзье. Гэхдээ хамтдаа үзэхээс өмнө YouTube дээр ямар шоу сонсдох нөө сонсч үзмээр байна. Someone just got done saying this right here. Hey, you're the one that gives me complexes because I use JavaScript and React from YouTube. Yep, I'm that guy. Also, I want you to read this one right here. Hey, you're the one that gives me complexes because I use JavaScript and React from YouTube. Yep, I'm that guy. Окей, боломжийн сонсцгоо л та. Би волумыг нь жоохон нэмчихье гэж бодож байна. За тэгээд идэх үү. Someone just got done saying this right here. Hey, you're the one that gives me complexes because I use JavaScript and React from YouTube. Yep, I'm that guy. Also, I want you to read this one right here. When you start your Civil War reenactment, which is I'm going to use Ed for a week, man, just make sure you're using a quality keyboard. I had quality keyboard. 1984 in a lab full of CPA/M machines that had terminals so beat up that their keys would stick. Specifically the enter key. We could only sign up for 1 hour at a time, and we had to keep all of our work on an 8-inch floppy and pre-work our code on paper. And oh my God! At the lab. I just wanted to kind of say something with those two things combined right there, right? I genuinely feel bad for anyone newer to the industry, and the reason why I feel bad for you is that, I mean, read that sentence. Think about how fundamental the work was. Or we use the term fundamental. Maybe. Саяны өгүүлбэрийг уншаад ерөнхийдөө бол fundamental гэдэг онцлоор юу юм бэ? Үндэс суурь гэх юм одоо байшингийн хундаам гэдэг шиг программ бичиж одоо сурахад хундаам одоо суурь. Ер нь бол энд бол 84 онд программ бичижсэн 8 инч floppy disk-ын дээр яадаг байсан гэл энд юу гэж хэлсэн. I genuinely feel bad for anyone newer to the industry. And the reason why I feel bad for you is that, I mean, read that sentence. Think about how fundamental the work was, or we use the term fundamental. Maybe closer to the metal might be a better term. Ерөнхийдөө closer to metal тэр нь арай дээр төрөм гэж бодож байна. Төрөм гэдэг үе одоо монголоор бас юу гэж хэлэхээ сайн мэдэхгүй байна. Уул нь бол их л амархан үгтэй. No. Хугацаа гэсэн үг бол биш. Нэр томьёо. Okay. That Eigen tourist had to do, right? Ерөнхийдөө бол дээр үед одоо програмч сурч ирсэн хүмүүсүүд ерөнхийдөө металл гэж юу хэлээд байгаа нөхөр хардвер CPU хэрхий яаж ажилдаг, одоо компьютер RAM хэрхий яаж ажилдаг, одоо энэ floppy disk нэрээр ярьж энэ металл хардвертайгаа ер нь бол илүү ойрхон бол байдаг байсан. Тэр талаар ерөнхийдөө бол ярьж байна. It was very to the metal, right? It's very close. Like you knew what assist calls you were making. Тэгээ system call гэж юу гэдэг тэдгээрийг мэддэг болно. Одоо орчин үед программ бич сурж байгаа хүмүүс үнээртэй баг syscall гэж юу болохыг ч мэдгүй хүмүүс. Syscall гэж юу болохоо мэдгүй хүмүүс ерөнхийдөө бол орчин үед дүүрэн программистд болж байна. You knew what you were doing. You knew how close everything was. Whereas imagine learning today. Today you sign up and you go, I'm going to learn how to program. So you sit down and you Google how to start programming. You get some sort of YouTube video up and it says, okay, first what we want you to do is sign up for Vercel and let's start a Next.js project. And I want Oh no! Ер нь бол тийм л дээ. Өнөөдөр яг орчин үед одоо программ бич сурж байгаа хүмүүс бол гэх юм бол Google-оор тэрхий яаж программ бичих вэ? Хараад нэг хэдэн видео хараад тэгээд яг тэр бичээл хараад дуурайгаад хийн тэгээд яг тэр сурж байгаа зүйлсний хөвчлэн шинэ жишээн дээр бол Next.js гэлж энэ ганц Next.js React Vue юу гэх юм бодоогоор тэр ерөнхийдөө бол орчин үе яг зарим нөхдүүд бол бас баахан Python байгаа. Орчин үед ерөнхийдөө хамгийн миний сүүлийн харснаар за ямар сайт байдаг вүлээ би нэг санаад байна. би нэг санахгүй байна. Sorting, programming
language бол нэг team site байгаа. Одоо тэр нь болохоор хамгийн их одоо хүмүүсийн одоо юу гэдэг яг хамгийн хүмүүсийн бичиж байгаа гэх нь хаашаа ихтэй зүгээр одоо хүмүүсээс авсан судалгаагаар гэх юм уу та хүмүүсээ сонирхож байгаа параметр indexing of ямар юу гэсэн үг гэдэг вэ? IOB тоо энэ яа бэ? За үүний хараа энэ 9 сард ерөнхийдөө бол топ 20 параметрыг сортлсон гэж байна. Окей За одоогийн байдлаар бол орчин үед бол ер нь бол хүмүүсийн хамгийн их одоо гэхдээ үүнийг би яг эдгээр бүгдээр нэг уншмаар байна. Гэхдээ энийг бас яаж гаргадгийг бас мэдэхгүй. Гэхдээ ерөнхийдөө бол миний бодлоор юу яадаг бол гэж бодож байна. Хүмүүсээс нэг судалгаа аваад тэгээд тэр судалгаагаараа индекс гаргаад ерөнхийдөө бол энэ TOP гэдэг үгийнхэн бас товчлтыг би хараад бай. TOP stands for the importance of being earnest гэсэн үгний товчлол байх нь. Окей. За тэгээд энд харах юм бол одоогийн байдлаар бол өнөөдрийн байдлаар бол Python байна. Энэний өмнөх decade гэж бол нэрлэнэ одоо программын decade гэдэг үгийг монголоос юу гэж би хэлмэдгүй 10 жил. Decade гэж нэр 10 жил гэсэн үг юм баг та монголоор. Уул нь би нэг ерөнхийдөө бол юу гэсэн утгатайг мэдэн гэхдээ яг ямар үгийг би эцэс талчсад харж байгаагүй юм байна. Period of 10 years what the fuck тийм биш. За тэгвэл өмнөх 10 жилд бол ерөнхийдөө бол Java номер 1 байсан. Одоо бол Java бол доошо буутсан. Ерөнхийдөө би тэрний өмнөх гэдээ бас энэний зүгээр өмнөх history түүхийн юудыг бол харж ирсэн. Үргэлж C бол ер нь бол үргэлж хоёрт байсан. Нэгт нь байгаа параметрнууд бол Банк солигдож идэг. Энэний өмнөх decade одоо өмнөх 10 жилд бол Java нэгтсэн. Одоогийн байдлаар бол Python номер 1 байна. Тэгэхээр тэрнээс өмнөх зүгээр ингээд түүхүүдийг хараад байхад хоёрт нь бол ерөөсөө үргэлжийн мөнх C бол ерөөсөө үргэлж хоёрт нь үргэлж байсан. Тэгэхээр миний бодлоор бол King of the Programming Language гэх юм бол C гэж бодож байна. Тэгээ C ерөнхийдөө бол үргэлж топ байсан миний хувьд бол. Ягаад тэгэхээр нэгт нь өссөн хэлнүүд бол байнга солигдож ирсэн. Хоёрт нь C параметр бол эзэж солигдож байгаагүй. Өмнөх юмудыг ял харж яхад. I want you to think about that for a second. How many layers of abstractions have been set up such that your first website you ever make is serverless? It's a JavaScript server. It's a JavaScript client. It is going to be using React. It's going to be using React server components. It's going to have a file-based routing system all put in. All of this all put into a single thing, and that's the point in which you learn, right? Yeah. Энэ яг миний яг хэлхийг хүсэж байгаа зүйл бол яг энэ үед би React хийх гэсэн бас яг ийм зүйл ярих болов гэж би бол ерөнхийдөө бол таамагласан. Гэхдээ би энэ видеог бол хальт яг би энэ видеог ихтэй рекорд хийж эхлэхийн өмнө би энэ видеог хальт үзсэн ихний нэг 3 минут орчим байна уу гэдэг юм байна. Жаа үзсэн тэнгүүдээ жоохон гүйлгэж харж ирсэн аа. Окей би энэ видеон дээр энэ видеог цааш нь үзмээргүй байна. Шууд зогсоогоод энэ видеон дээр би React хийх хэрэгтэй юм байна гэж бодсон. Окей. Юу орчин үед одоо параметр одоо сурж байгаа хүмүүс яа гэхээр баахан давхар юу abstraction би одоо хүмүүс анх сурж байгаа хүмүүст бити Java параметрийг сураа Java бол garbage hog гэж хэлээд байдаг. Яагаад тэр шалтгаан abstraction гэж би энд юу хэлээд байгаа тэр зүйлийг би ихтэй ярих гэж бодож байна. Упс буруу юм 2 удаа ажиллаачлаа. Abstraction тайлбар чиг дээр юу гэж гарч ирхийг харъя. Abstraction ер нь бол хийсвэрлэм одоо бодох гэсэн үг. Ерөнхийдөө бол computer science abstraction гэдэг зүйлийг бол computer science маш илбэг хэрэглэгддэг үгний зүйл. Яагаад гэвэл бид маш их одоо хийсвэрлэм бодох гэдэг юм тэр computer science-ийн зүйлийг бол байнга ашигладаг. Гэхдээ энэ abstraction гэдэг зүйл нь юу юм бэ гэхээр одоо энэ ямар нэгэн зүйлийг жижигхэн энэ нэг зүйлийг сурах гэж байгаа гэж бодъё. Тэнгүү түүнийг
гадуур нь ингээд хийсвэрлээ ингээд нэг юм ийдсэн, тэрнийхэн гадуур дахиад нэг юм ийдсэн, түүнийхэн гадуур дахиад нэг юм ийдсэн, түүнийхэн гадуур дахиад нэг юм ийдсэн ингээд нэг байцаа шиг олон давхар баахан зүйл олон давхар ингээд гадуур нь абстрактлаад ерөнхийдөө бол нөгөө нэг гол хамаг имийг нуучгсан гэсэн үг. Яг энэ сурах гэж байгаа зүйл нь бол нэг энэ жижигхэн зүйлийг сурах гэдэг байгаа. Тэр жижигхэн зүйлийг нуугаад ингээд абстрактлаад сая энд одоо хэлэхэд бол орчин үеийн одоо веб программ бичнэ гэдэг нь бол одоо сая бол энэ дээрээс нь аваад ярьж байна. Дахиад бас их serverless гэдэг. Have been set up such that your first website you ever make is serverless. It's a JavaScript server. It's a JavaScript client. It is going to be using React. It's going to be using React server components. It's going to have this entire file-based routing system all put in. All of this all put into a single thing. Саяны одоо ярьсан одоо зүйлсүүд бүгдээрээ одоо технологийн одоо өөр нэг хэсгүүд гэж ойлгож болно. Serverless гэдэг нь болохоор сүүлийн үед орчин үед одоо serverless гэдэг зүйл бас айгүй модонд ороод байгаа. Уул нь serverless гэхээр яг марчилж орчуулах юм бол сервер байхгүй гэсэн үг. Сервер байхгүйгээр одоо вебсайт нь интернетэд ажиллана гэсэн санаа ерөөхдөө бол гэхдээ энэ нь бол яг шууд утгаараа тийм гэсэн үг бол биш. Баахан хүмүүс serverless гэж яриад байгаа. Тэр нь ямар ч таа вэ гэхээр ерөөхдөө бол маш одоо сервер түрээсэлж аваад тэрнийхээ төлбөрийг төлөөд ингээд заргалт төлбөрийг төлөө явахад бол өндөр зардлаар нь түүний оронд serverless гэдэг болохоор маш бага зардлаар одоо тэр веб сервер эдгээр ажиллуулах тэр зүйлийг хийдэг байгаа. Гэхдээ тэр нь үнэн хэрэгтээ сервергүй гэсэн үг бол биш. Тэр нь өөр хүний сервер дээр ажиллана гэсэн үг. Хөвчлэн ерөөхдөө бол Amazon ч юм уу орчин үед бол баахан Amazon AWS бас баахан модонд орж байна. AWS serverless гэж бага ярьдаг. Тэгээ би бол Amazon-ыг харахаас төрөнд. And that's the point in which you learn, right? It's like you're trying to learn about Earth. And you do it by first observing Earth from Jupiter. Yeah, энэ айгүй гоё жишээсээ лээ. Дэлхийг одоо сурахад яг одоо харь гаригийн нөхдөд одоо дэлхийг ингээд сурах гэж байна гэж бодож санаарч байна. Тэгээд дэлхийг харахтаа Jupiter гаригаас одоо Jupiter гэдэг чинь монголоор бархасаа гараг тийм монголоос бархасаа одоо Jupiter гаригаас дэлхийг хараад сурна гэж байгаатай ер нь бол яг адилхан тийм зүйл ерөнхийдөө бол орчин үеийн development гэж. Yeah, there's this like bright thing out there and it's like there's so much to that and so much abstraction that I genuinely feel bad for anyone starting because what you have to learn in some sense is simple. It's much simpler than trying to write serverless yourself by far. But the amount of individual technologies and concepts you have to learn to put your cat pictures online is incredible. Compared to what I had to do. I had to. Okay. Яг хөө тэр serverless одоо энэ орчин үеийн технологиудыг ярихад ерөнхийдөө бол одоо сураад интернет ямар нэгэн зураг одоо би интернетэд байрлуулъя гэж бодоод уул нь маш энгийн тэр орчин үеийн тэр технологиудыг одоо сураад ингээ явахад бол маш энгийн боловч тухайн технологиуд нь одоо дотроо юу хийгээд байгаа тэр технологиуд дотор нь одоо ямар зүйл ажиллаад байгаа тэдгээр зүйлсийг нь ерөөсөө мэдгүйгээр сурч эхэлж байна гэсэн үг санаа нь ерөөд орчин үеийн одоо программистууд бол do an Apache config file, an HT access file. I didn't understand it, but I copied 3 lines of code and put it in there. And then I started a PHP server, and then that was it, right? Yeah, одоо web development website хийгээд саяхан нэг нөхөр надаас сууж вебсайт хийхэд хэд үдийн гэсэн ерөөдөө бол янз бүрийн тухайн вебсайтныхаа архитектур хэр удаан хугацаанд мейнтейн хийх тэгээд яг ямар учиртай юуны зориулалтаа вебсайтын гэдгээс хамаарат бас өөрөөр болно. Тэг худалдааны вебсайт нэг өөр, хүүхний вебсайт нэг өөр, юу гэдэг одоо нэг компани танилцуулах вебсайт бол бас нэг өөр гэх мэтлэн. Тэгтээ тэнгууд яг сайт өөрөөр вебсайт хийнэ гэж байна. Тэр бол миний бодлоор бол тэр бол биш л дээ. Одоо Монголын баах төрийн вебсайтууд бол баахан WordPress сайтуудаас харагдаж байдаг. Тэр WordPress сайт гэдэг зүйлийг бол ажиллахад маш амархан интернет руу ороод WordPress ямар нэгэн одоо хостинг сервер түрээсэлдэг компани руу ороод саяхан үрд бас надаас нэг веб панел дээр ямар тохиолдол яри бас надаас баг юм асуусан байсан. Би эцэж тэр веб панелын дээр зүйлсийг ашигладаггүй. Орчин үед ингээ яг тэр веб панел тэр хүмүүс орчин үед одоо тэр сайт өөрөөр одоо вебсайт хийж байна гэж байгаа хүмүүс яаж ийм гэхээр
2 3 хүмүүр код бичээд интернетээс бэлэн юм хуулж тавиад тэр нэг вебсайт хийчлээ гэж. Вау. Яг ерөнхийдөө бол зүүлж идэх юм бол ерөнхийдөө бараг л тэр одоо сая энд бол арай өөр хэлбэрхэн жишээлж би ихтэй арай жоох WordPress болгоо ярьчлаа. Энд бол зүгээр одоо нэг image зураг тавихад бол HD access гэдэг зүйл нь чи юу гэмэдгүй copy paste тэгээд дээр нэг PHP файл 2 3 мөр код бичлээ дүү нөгөөд нь ажиллачлаа. Гэхдээ энэ хүн бол одоо яг өөрөөр миний хувьд бол одоо бид анх одоо интернетэд веб зураг байрлуулах гэдэг тэр зүйл шал өөр зүйл байсан гэж. Яг тэгэхээр тэр зүйл нь маш олон жилийн өмнө одоо тэр дээр үед программ сурч эхэлж исэн хүмүүсийн ялгаа өнөөдөр орчин үед программ сурч байгаа хүмүүсийн ялгаа гэвэл тийм гэсэн санаагаар л ярьж байгаа шиг. I displayed my cat pictures. It was like 17 lines of code and it went from Apache into PHP and there was nothing else, and when my server went down, that was that. Like I understood, like 80% of what was happening just by simply programming that out. But think about the layers of things you have to go through now to get to where you want to be. I realize I don't even have anything actually updating it here. I'm way off. And it just makes Миний хувьд ч гэсэн ер нь бол анх би яг веб аппликейшн бич сурж байхад анх веб аппликейшн биш бүр хамгийн анхны миний амьдралдаа хамгийн анхны гарсан программын код бол PHP 100 мөр орчим код, логин скрин, юзернейм, пассвордаа бичээд нэвтрээ ордог логин PHP код байсан 100 мөр орчим код. Түүнийг анх удаа би харчаад ерөнхийдөө what the fuck программ гэдэг чинь харсан чинь ерөнхийдөө English хэл тэнд бол ямар ч үнцэн математикийн нэтэрэд энэ зүйл бол байгаагүй. Тэгээд би онлайн тоглоод онлайн одоо Малайз, Сингапурын серверт би онлайнаар тоглоом тоглодог байсан. Тэгээд онлайн одоо тоглоом өөр бас юу гэдэг зөвхөн Dota гэлтгүй өөр 2 3 онлайн тоглоомор сурсан нэг жоохон англи хэлний мэдлэгтэйгээр би тэр PHP кодыг уншаад би бараг 80% нь юу болж байгаа зүйлийг бараг ойлгосон. What the fuck программ бичих гэдэг чинь зүгээр англи хэлэд байна шүү дээ. Тэгээд яг би бол яг адилхан exam гэдэг зүйл инсталлдаад Windows компьютер дээр exam гэдэг зүйл инсталлдаад тэр сая HD access тэр зүйлийг тэр файлын copy paste хийгээд тэр нь PHP файл гэдэг мөр код чээд ерөнхийдөө бол тэр бол яг миний анхны яг программ бич сурж ирсэн хамгийн анхны программ гэдэг бол тэрээс гэхдээ яг тэрний өмнө гэх юм бол программ гэж бол мэдлэхгүй тэр SQL гэдэг зүйлийг бол би өмнө нь бол бас нэг гарчихсан байсан. SQL гэдэг нь ерөнхийдөө бол database query language. Makes me feel like I genuinely feel bad for people starting off because you don't have you have to learn so many things just to do the world's simplest stuff. There's so many энд бас баахан хүмүүсийн чатан дээр миний ихсэн анхны юм бас PHP individual steps that you have to take to do something, and I genuinely feel bad about that. I genuinely do, and I'm sure it's easy to give up. I am sure it's easy to feel overwhelmed, and I am positive 100%. Overwhelmed одоо тэрнийг би дарагдсан. Би English юуг нь хараад хэ overwhelmed definition body or down beneath a huge mass. Okay. Ерөнхийдөө бол ямар нэг юм дарагдах гэсэн санаа л тийм л бол үг монголоор бол өнөө overwhelmed тэ дарагдсан. Тэгээ ерөнхийдөө бол маш амархан яг одоо яг тэр дээр үед юу шиг. Гэтэ одоо орчин үед ч гэсэн адилхан яг компьютерийн сургуулиуд яг тэр чигээрээ яг тэр зарчмаараа компьютер зааж байгаа. Одоо MIT, Berkeley ч гэдэг юм уу яг жинхэнэ компьютерийн том их сургуулиуд бол өнөөдөр ч гэсэн яг тэр дээр заадаг байсан. Яг тэр зарчмаараа зааж байгаа яг тэр юу нь бол ихтэй маш хэцүү. Түүнийг бол ойлгож ийн маш амархан бууж өгөн маш амархан сайн дээр одоо юу дарагдсан гэдэг шиг тийм мэдрэмж аавна. Тэр юунда яг үнэхээр би жоохон байж байгаа дахиад бас хэлээ. There are so many people that try and give up because the abstraction is just so dang high. I don't know what the solution is. To be real, I don't know what the solution is. Obviously, anyone that's sufficiently motivated will simply learn how to do it. I believe that besides for people that have a true learning disability, I can't read very well. I have decently word salad problems,
but I can still learn. And with sufficient motivation, I've learned everything. Left college as one of the highest scoring computer scientists in my group. But for me, learning was very, very simple. I learned the art of programming just to a CLI. I learned data structures in which I printed only to the CLI. I learned about advanced data structures and algorithms only to a CLI. I learned одоо only to CLI гэж яриад байгаа тэр зүйлийг хэрвээ мэдэхгүй хүмүүс юу гэлээд байна гэх юм бол command line interface гэсэн үг. Компьютер программ нь ерөнхийдөө бол хоёр төрлийн интерфейстэй хүн одоо компьютертэй харьцаад хоёр төрлийн интерфейсээр дамжуулж бол харьцдаг. Нэг нь болохоор GUI гэж бол товчилж ярьдаг. GUI гэдэг нь болохоор graphical user interface гэсэн үг. Одоо энэ Windows одоо энэ баахан товчлуур button, mouse клик хийгээд энэ товчлуур дээр дараад энэ компьютертэй би команд өгөөд харьцаж байгаа. Энэ зүйл бол graphical user interface. Command line interface гэдэг нь болохоор энэ CLI гэж яриад байгаа зүйлс маань CLI tool гэж одоо юу хэлээд байна гэх юм бол жишээлбэл compiler надад help command энэ програмыг яаж ажиллуулах вэ? Гар явуулах, заавар гэх мэтлэн энэ зүйлийг бол ерөнхийдөө command line tool гэж нэрлэдэг байгаа. Тэгээ CLI ерөнхийдөө бол сурж байхдаа ганцхан ийм харна гэсэн үг. Ямар ч одоо mouse товчлуур button ийм харахгүй ганцхан command line компьютертэй бичгээр текстээр компьютертэй харьцна гэсэн үг. Okay. Come on, exit. Stupid trashy terminal emulator. Oh shit, stupid trash. Exit. The math behind all those things and had to prove the inductive case and why recursion worked. And that's it. And that was on paper. I spent multiple years just doing this really, really narrow thing. And then I started doing the bigger things. Маш олон жил одоо маш хөгийн жоохон зүйлийг л хийж сурах гэж command line юм дээр зөвхөн одоо data base руу юу гэдэг ямар нэгэн data insert хийгээд үүнийгээ буцаад read хийгээд маш энгийн одоо жоохон зүйлсүүдийг сурах гэж маш олон жилийг бол зарцуулсан гэж тэгснийхаа дараа тэр жижиг зүйлс дээр дараа нь том зүйл хийж эхлэх дараагийн том зүйлийг хийчихсэн. I came on to doing something else. The amount of difficulty to everything was just so much less because I'm like, oh, okay, yeah, it probably works because of this. And then I did, then I did networks where I had to program these TCP, UDP sockets and make chat rooms, and it was all in C, and I had to do all this stuff, and it just was so much easier for me. And so, is learning via college or these more longer, slower foundational things better? I don't know if they're better. A lot of people dropped out, right? Тийм, ерөнхийдөө бол яг одоо яаж сурах яг шийдлийг нь бол мэдэхгүй гэж бодож байна. Одоо яг маш урт хугацаагаар их сургууль зураад одоо 2 3 4 жил сураад тэр фундаментал одоо суурь авах тэгж сурах нь илүү дээр үүсвэл одоо өөрөөр сурах уу яаж сурахыг би бол мэдэхгүй гэж байна. Маш олон хүмүүс бууж өгдөг тэр талаараа ирж байна. Би YouTube-ээр бас нэг Dota чин нөхрийн нэг видеог үзсэн чи тэр Германд computer scientist сурч ирсэн нөхрөөс нь би одоо тэр нөхрийн нэрийг санахгүй хин гэдэг үлээ Баумми нэр нь орж ирж байна. Тийм Баумми гэдэг нэг стример нөхөр. Энэ нөхрийн царай нэг ч харагдахгүй байх чинь. Yo, what's up? Баумми гэдэг. Энэ нөхөр нэг удаагийн тэр стрим дээр би ярьж байгаа сонссон энэ бол Германд computer science-ийн ангид оросоогод бас эхнийхээ жил дээр гэдэг бол бууж өгөөд гарсан нөхөр хэлээ. Тэгээд тэр нөхөр ярьж хагаад computer science-ийн анги бол маш хэцүү гэж ярьж байгаа. Эхлээд маш олон эхний жилдээ маш олон хүн орно. Эхний жилд төгсгöd бараг 80% буужгаа гараа явцдаг. Хоёр дахь жил дээр алгоритм мэддэг зүйл үзэн алгоритм мэддэг зүйл дээр дахиад үлдсэн одоо 20%-ийн дахиад 80% нь хоёр дахь жилдээ байхгүй болчдөг гэдэг ярьжээс ер нь бол энэ яг үнэн яг тэр MIT, Berkeley гэх мэт одоо яг жинхэнэ компьютерийн их сургуульд яг үнсээр нь компьютер сайенсийн одоо фундамент суурийг нь бэлтгэх шиг одоо доод түвшнээс нь нэг заахал ер нь бол тэр бол үнэхээр хэцүү би бол яг түүнийг бол маш сайн мэдэж байна. Окей. Гэхдээ ерөнхийдөө бол би бас яг илүү яг яаж гэдгийг мэдэхгүй гэхдээ би саяхан би одоо энэ
C, Rust, JavaScript-ийн 3 параметрийг хослуулад анхан шатны өмнө нь программ бичиж байгаагүй 2 өнд одоо анхан шатны сургалт суугаад ерөнхийдөө бол дуус тал руугаа нэлээд орж байна. Сүүлд хамгийн сүүлийн хичээлээ би бодсон чи яг үнэндээ би анхан шатны гэхээс илүү одоо яг тэр том компьютерийг сургуулиудад заадаг хичээлээс бол 3 дахь курс дээр заадаг хичээлүүдийг нь би заагаад хамгийн сүүлийн хичээл дээр зааснаа би сүүлд ухаарсан. Тэгэхээр бас энэ алидийн анхан шатны гэдгээс одоо анхан шатны гэдгээс одоо жоохон гарч иж магадгүй гэж бодож байна. Бараг дундчт руу орох гэж байна. Тэгээ энд яг би одоо хичнээн эхний өдрийн видео бол рекорд хийгдээгүй. Тэгээд энэ дотор яг хичнээн цагийн видео би заасан байна гэдгийг үзсэн чинь YouTube надад хэлж өгдөггүй юм байлээ. Тэгэхээр би доор нь терминал консоль одоо энэ девелоперуудыг гаргаж ирж байгаад би энэ жижиг скриптийг бичээд би нэг өөр нэг плейлистэн дээр тавьж байгаад яаж хийснэ харуулъя. За энэ плейлистэн дотор байгаа видеонуудыг над харуулаад бах. Окей. Тэгээ энийг би ингээд бүгдээр ингээд цэжж аваа гараараа тоолоод энд хичнээн цагийн видео байгаа гэдэг би бол үзмээргүй байна. Тийм учраас би энэ жижиг скрипт бичээд энэ зүйл нь total second гэдэг function алга байна гэж байна. Окей. Тийм нэг бигээс гарч ирэх тэр нэг function окей. За энд бол юунууд нь бол класс нэмүүд нь арай жоох өөр байх шиг байна. Хараад байгаа. Label scope YouTube thumbnail. Окей. That's fine. Нэг нь би дангаар нь копиж аваад. 3 ширхэг нode list олдлоо гэж 3 ширхэг node list нь болохоор энэ 3 ширхэг видео элементний дээр цаг байгаа элемент. Түүнийг нь би бам энэ тэгээд яагаад нам болчиход байгааг нь мэдгүй яг энэ үедэн дээр яг иймэрхүү байдлаар зүгс гол санахаар би жоох скрипт хичээл ерөнхийдөө бол би энэ гараараа тоолохыг хүсэхгүй байгаа. Яагаад тэгэхээр it's stupid thing хоёр дахь нь нам байсан учраас саяных нам болсон юм байна. Хоёр дахь үеднийх нь доторх текст контент нь яагаад ийм байгаа. Окей. Нөгөөдөл нь надад цаг гаруй видеонууд энд болохоор цаг хүрээгүй 24 минут 54 секунд тийм учраас миний 2 second одоо энэ стрингийг секунд болгож конвертлах функшн маань буруу ажиллаад тэгээд нам болчихсон юм байна. Окей. Яг хөө тэгээд иймэрхүү маягаар би одоо хичнээн секунд байгааг нь гаргаж аваад дээр нь би хэдий скрипт бичээд энэ дээр энд бол нийтдээ цааны миний дээр C, Rust, JavaScript бас агашны сургалт гэдэг энэ зүйл маань бол одоогийн байдлаар энэ 13 видео дотор нийтдээ 38 цагийн видео байлаа. Тэгэхээр 38 цагийн хичээл нийтдээ эхний өдөр 2 цагийн хичээл заасан гэж бодох юм бол нийтдээ би 40 цагийн хичээл заачсан байна гэсэн үг. Яг энэ дээр би энэ дээр болохоор би нэг ч алгоритм гэдэг зүйлийг бол заагаагүй. Яагаад тэгэхээр тэр алгоритм саяасан алгоритм одоо яг том сургуулиуд болохоор эхний курстэй C параметрыг бол яг үздэг одоо MIT, Berkeley ч гэх юм уу тиймэрхүү яг компьютерийн том их сургуулиуд бол хоёр дахь курс нь болохоор хөгжлийн data structure algorithm гэдэг зүйл бол байдаг. Тэгээ гурав дахь курс дээр болохоор object oriented programming гэдэг зүйлээ заахтаа тэд нар болохоор сургуулиуд өөр параметр дээр бол заадаг болохыг би бол анзарч ирсэн. Зарим сургуулиуд болохоор Java дээр object oriented programming заана. Зарим нь болохоор C++ гэх мэтлэн. Тэгээ ерөнхийдөө бол тиймэрхүү маягаар бол заадаг. Гэхдээ хоёр дахь курс нь болохоор data structure algorithm гэдэг зүйл бол хүмүүсийг хамгийн их одоо бууж өгдөг хамгийн их компьютер программ бичиг гэдэг бол аимшигтай хүн юм байна. Яг тэр алгоритмын проблемууд нь нэгэн хүн түнд проблемууд яг анх одоо сурч эхэлж байгаа хүмүүст бол тэдгээр бол нэгэн хүнд проблемууд бол санагддаг. Тэгээд тийм учраас ихэнх хүмүүс бол программ бичих гэдэг ерөнхийдөө ийм хүнд зүйл юм байна гэж ойлгоод ихэнх нь бол ерөнхийдөө бол бууж өгдөг. Тийм учраас би хүмүүсийг тийм амархан тийм байдлаар бууж өгөхөөс гэж хүсээгүй учраас бид энэ курс хичүүн дээр бол би нэг ч алгоритм гэдэг зүйлийн талаар бол заагаагүй. Гэхдээ энэ бол яг миний өөрийн одоо хамгийн сүүлийн байдлаар анх шатны сургалтыг заах гэж оролдсон. Сургалт өмнө нь бас би 2-3 удаа оролдож исэн. Өмнө нь ер нь анх бичиж программ бичиж байгаа хүмүүст анх шатны сургалт заана гэдэг бол миний хувьд бол хамгийн хэцүү байдаг.
хэрэг дунд шатны ч юм уу гүнзгий шатны одоо сургалт авъя гэж байгаа хүмүүс бол над заахад хамаагүй хэлбэр байдаг. Яагаад гэвэл тэр хүмүүс аль хэдийн суурьтай тэрэн дээр нь би мэдгүй одоо дараагийн түвшний зүйлсүүдийг загаа явж чадвал хамаагүй хэлбэр байдаг. Харин анх шатны сургалт тэгээд ялангуяа тэр бас нэг зүйл гэдэг дунд шатны гүнзгий шатны сургалт авч байгаа хүмүүс нь яа гэм бэ гэхээр нэг бол аль хэдийн парамика банд ажил хийж байгаа хүмүүс нөгөө ажлынхаа юмнуудыг сайн ойлгодоггүй надаас сургалт авдаг. Эсвэл өөрсдийнхөө скиллийг сайжруулах үүднээс сургалт авсан. Эсвэл компьютерийн ямар нэгэн сургуульд одоо гадаадад ямар нэгэн сургуульд сурж байгаа хүмүүс тэр нөгөө нэг одоо курс сургалтаа амжилттай давж өндөр оноотой амжилттай сайн давах үүднээс надад ерөнхийдөө бол сургалт авч байгаа. Тиймэрхүү хүмүүст бол юм заахад надад хамаагүй хэлбэр байдаг. Ягаад тэгэхээр би ганцхан заагаад байгаа биш. Нөгөө цаанаас нь бас өөр хүмүүс давхар заагаад байгаа. Тэгээд нөгөө хүмүүс маань өөрсдөө гэртээ гэрийн нөгөө код бичиж практик хийж байгаа. Тэр хүмүүст бол юм заахад бол хамаагүй хэлбэр байдаг. Харин анх шатны хүмүүс ялангуяа шал өөр мэрэгжлийн хүн ажлынхаа хажуугаар өдөржингөө ажиллаж байгаа оройн ажиллаад гэсэн гүдэрж ирээд сурдаг. Эсвэл өөр мэрэгжлийн сургууль сурж байгаа. Тэгсэн мөртөө сургахыгаа хажуугаар давхар компьютер сурмаараа нэгээд оройгоор нь надаас сургалт авдаг. Тэр хүмүүс маань яадаг вэ гэхээр гэртээ ерөөс код бичих практик хийдэггүй. Яг хичээл зааж авах үед нүг юм асуухаар бүгдийг нь ойлгож ийн үхээр ойлгож ийн гэдэг сурсан ойлгосон мэдсэн гэдэг. Тэгсэн мөртөө гэртээ нөгөө зүйлийг хизээч код бичиж практик хийдэггүй. Тийм учраас тэр хүмүүс маань ерөөсөө нэг л сурж байгаа тийм юм надад харагддаггүй. Тэгээд тэр хүмүүс одоо яаж программист болох юм болоо гэдэг өмнөөс нь яг одоо энэ I feel bad for new programmers яг ийм байдалтай болдог. Тэр үднээс ихтэй яг би энд болохоор C, Rust, JavaScript гэдэг нь болохоор гурван өөр түвшний программын хэл. C бол зайлшгүй сурах ёстой программын хэл. Миний бодлоор бүх программистууд заавал сурах ёстой программын хэл бол C. Би өмнөх өөр видеонууд дээр бас ярьж ирсэн. Rust бол арай жоохон хатуу static type программын хэл. Арай static analysis юмуд нь бол хамаагүй хатуу. Гэхдээ энэ Rust бол яг анх одоо программыг сурж байгаа хүмүүст зориулсан программын хэл бол биш. Доорож нэг 2-3 жил програм бичсэн хүмүүс дараа нь Rust сурахад бол Rust бол сурах ёстой. Тийм программын хэл энэ бол нэлээд гүнзгий түвшний анх сурж байгаа хүмүүст бол зориулсан программын хэл бол биш. Аль хэдийн мэрэгжлийн софтвер инженерүүдэд зориулсан программын хэл. JavaScript гэдэг бол яг бүр анх шатны одоо хамгийн анх одоо программын хэл өмнөд код бичиж байгаа хүмүүс 7 оны дотор ямар нэг юм сураад ямар нэг юм хийдэг. Бүр одоо анх шатны хүмүүст бол зориулсан маш амархан программын хэл. Тэгээ энэ гурван программын хэл бол гурван өөр ертөнц програм бичих яадаг гэхээр орчин үед одоо маш олон девелоперууд одоо мэрэгжлийн софтвер инженер гэдэг программын компанид ажиллаж байгаа одоо профессионал девелопер гэдэг нэртэй явж байгаа маш олон хүмүүс ганцхан JavaScript мэддэг тийм хүмүүс зөндөө байна орчин үед. Энэ бас надад I feel bad санагддаг зүйл. Ягаад тэгэхээр тэдгээр хүмүүс програм бичих гэдэг зүйлийг ганцхан зүйлээр л хараа сурч чинь. Яг үүндээ JavaScript гэдэг маань үүндээ бас баахан abstraction маш олон зүйлийг нуучгсан зүйл JavaScript гэдэг маань энэ JavaScript программистууд бол хязгаарч метал одоо компьютерийн hardware CPU тэр доод түвшинд яг юу болдог system code гэдэг юу болох гэтэл аач сонсоогүй хүмүүс JavaScript программистууд тэр үднээс яг би болохоор бас ганц JavaScript мэддэг хүмүүс тэгээ өөрсдөө software engineer гэж нэрлэж явж байгаа хүмүүсийг бол би юу ярьж байгаагаа ойлгохгүй байна гэж бол хэлдэг. Тэм үднээс би яг энэ сургалтын дээр болохоор би энэ гурван программын хэлийг бол сонгосон. JavaScript гэдэг бол бүр high level бүр дээд түвшний программын хэл, дээд түвшний программын хэл гэдэг нь болохоор айгүй лаг гүнзгий программын хэл гэсэн утгаар бол хэлж байгаа юм биш. Дээд түвшний гэдэг нь компьютерийн дээд түвшний доод түвшний гэдэг зүйлийг бас хүмүүс буруу ойлгоод байдаг. Компьютер доод түвшний гэж ярьж байгаа нь юу гэсэн үг юм бэ гэхээр метал одоо hardware гэдэгтэйгээ CPU, RAM, graphic card юу гэдэг hardware төмөртэйгээ компьютерийн төмөр одоо
транзистор юу гэдэг тэр доод түвшний тэр зүйлсдэг ойрхон параметруудыг болохоор доод түвшний параметр гэдэг байгаа. Дээд түвшний параметр гэдэг нь яа гэм бэ гэхээр зүгээр англи хэл 2-3% одоо доор би C түвшний доод түвшний параметр би 100 мөр код бичих зүйлийг тэгээд одоо энэ high level параметр 2-3 мөр код бичээд яг ижлэх зүйлийг хийн. Энэ болохоор маш юу улмал автомат болсон. Гэхдээ энэ тэр дээд түвшний параметрууд маань болохоор яасан бэхээр доор нь өөр нэг параметр бичсэн, энэ өөр нэг одоо жишээлбэл JavaScript параметрны яаж гарч ирсэн юу гэх юм бол C дээр C++ гэдэг параметр бичигдсэн, C++ дээр JavaScript гэдэг параметр бичигдсэн. Үүний тэр дээд түвшний параметр гэдэг. Тэнгүүд энэ доор нь байгаа C++ гэдэг параметр маань энэ доор болж байгаа хамаг юмыг нууцчихсан. Юунаас. Тэгээд энэ доор одоо 100 мөр код бичиж тэр доор хардвер яг болдог үйлдэл системтэй харьцаг яах хийх тэр бүх зүйлийг бүгдээр ингээ нугаад дээд түвшний параметр ганцхан мөр код бичиж тэр зүйлийг хийх бүх зүйлийг автомат болгочихсон. Тим хэлнүүдийг high level параметр гэж нэрлэдэг байгаа. Дээд түвшний. Тийм шалтгаанаар би яг тэр дээд түвшний параметр бичих бол ийм, доод түвшний параметр бичих бол ийм, зарим statically одоо hard одоо statically strong type одоо static analysis параметрын хэл бол нэг ийм гих мэтлээ өөрөөр параметр дээр өөрөөр параметр бичих аргууд, өөрөөр параметр бичих арга үнцгийг нь ертөнцийг харах нүдийг нь жоохон том нээх гэдэг юм уу. Тийм үднэс параметр ертөнцийг гэдэг санаагаар биелж байна. Параметр ертөнцийг харах одоо нүдийг нь арай жоохон том нээх үднэс гэдэг шалтгаанаар би энэ гурван параметрыг сонгож анхаашны курс сургалтаа зааж байгаа. Гэхдээ энэ дээр бол бид нэр бол бас нэлээд бас явцсан байна гэдэг зүйлийг би бол ойлгосон. Яг тэр хамгийн сүүлийн хичээл дээр заасан зүйлийг бодсон чи компьютерийн их сургуулиудын одоо том их сургуулиудын юугаар бол ярьж байна. 3 дахь курс дээр заадаг зүйлийг болохоор би сүүлийнхаа одоо 14 дахь хичээл дээр заасан байлаа. Энэ өмнө хамгийн ихний өдрийн хичээл бол рекорд гэдэг үү. Тэгээд 13 гэж энэ бол харагдаж байгаа. Okay, whatever. I said socket. There's a little different there. And so it's like, you know, which one's better? I cannot say. And I would just like to, you know, I just like ерөнхийдөө бол би яг саяны зүйлийг ярьж гисэн. Одоо нэг үзсэн чинь яг тэр энэ нөхөр би яг яаж заах нь хамгийн сайн бэ гэдэг би өөрөө ч мэдэхгүй байна гэж хэлээд байгаа. Яг үндэ би ч гэсэн мэдэхгүй байгаа учраас энэ зүйлийг бол ярьж байгаа. Гэхдээ би өмнө хэд хэдэн удаа заах гэж оролдож байсан. Тэгээд нэг л амжилттай болохгүй санагдаад бас яг гэхдээ миний бодлоор энэ бол их дажгүй ойлголтуудыг нь бол би өгцөн гэж бодож байна. Сүүлд бодсон чи алидийн анхшдны ойлголтын би алидийг өгч гисэн юм байна гэдэг ерөөдөө бол сүүлийнхаа хичээлээс би тийм дүгнэлтийг авсан. Гэхдээ энэ хоёр хүмүүс маань парамист болсон гэвэл хаач байсан. Гүмэн холцсон байна. Тэгээд надаас нэг удаа бас асууж ирсэн. Яаж одоо над шиг болох вэ гэж. Яаж над шиг болох вэ гэд тэр зүйлийг би хариултыг нэг гоёд нь бол би хэлээгүй. Сүүлд нь харин бодсон чинь яг над шиг болох вэ гэх юм бол би яаж ийм болсон бэ гэх юм бол би алидийн 15-аас олон жил программ бичсэн учраас ийм болсон юм аа. Та нар гэртээ юу ч хийхгүй байгаа учраас над шиг ийм болоход бол дахиад 20 жил хэрэгтэй. Би бол тэгж хэлмээр санаач. to say that my complexity when I was learning was learning how to program harder problems. Learning how to Яг энэ бол маш сайн арга бол энэ хүн одоо яаж программ бичиж сурсан өөрийнх нь одоо зам гэх юм бол хэрэг энэ үний талаар мэдгүй бол би энэ одоо маш товчхон хэлье. Энэ үний талаар би бас 2-3 видеон дээр бол ярьж ирсэн. Netflix-д ажиллаж исэн $450,000 цалинтай ажилласаа гараад өөр одоо Rust developer өөр ажилд орцоод ажил хийж байгаа юм. Гэхдээ яг гол тэр ажлыг хийхээс нь гадуур нь өөрөө Twitch-ээр стрим хийдэг. Тэгээд YouTube дээр зарим нэг хайлайт видеонуудаа YouTube чинь Twitch чинь ерөнхийдөө бол одоо стример тэгээд стрим хийхэд гадуур бас хажуугаар нь full time job та тэр нь болохоор Rust параметр дээр Rust дээр ажилладаг job гэж бол би бол бодож байна. Яагаад тэгэхээр яг би яг юу хийдгийг бол мэдгүй. Гэхдээ миний мэдж байгаа ергээд бол Rust параметр ажилладаг ажлын яг параметрнууд Rust developer яг одооных нь яг full time job гэх юм бол
яг одоо цаасан дээр бичигдсэн гэрээний дагуу ажилладаг ажиллана. Түүнээс давхар хажуугаар нийдэг ажиллана гэх юм бол YouTube чин Twitch чи стример нөхөр. Complex topics. But were fundamentally foundational. When you learned how to do an if statement, learning how to do a for loop was that much easier. Тэгээ ерөнхийдөө бол зак эбийн хальсансаад энэ чухал юм From a болчих for шиг. loop, learning how to build a class or an object was easier. From a class or an object, learning how to do a linked list, it wasn't a huge jump. It was incredible. I remember that moment seeing a class with a reference to itself and realizing how memory, like that was my first time that I was just like, that's how memory, like you can just keep pointing. You can just point it. You know what I mean? Окей. Ерөнхийдөө бол хамгийн эхлээд if statement гэдэг зүйлийг сурсан. If statement гэдэг зүйлийг сурсныхаа дараа for loop сурахад бол амархан байсан. Тэгээ for loop гэдэг зүйлийг сурсныхаа дараа class гэдэг зүйлийг бичиж сурахад бол амархан байсан гэж ихтэй class гэдэг бол жоохон руу ярьчих шиг болоо. Эзэж for loop сурсны дараа class гэдэг зүйлийг бол сурдаггүй. Яг structure гэдэг зүйлийг л class ярьчих шиг боллоо. Яг үүндээ structure class гэдэг зүйл бол яг доороо бол memory дотор ярих юм бол хоёул ажиллах нэг зүйл. Тэгээд тэр structure гэдэг зүйлийг сурсныхаа дараа linked list гэдэг зүйлийг сурсан. Тэгээд linked list гэдэг зүйлийг сурчаад анх удаа computer memory гэдэг зүйл ингэж ажилладаг юм байна. Ерөөсөө эдгээр чинь бүгд pointer юм байна. Memory дандаа pointer энэ зүйлийг ойлгосон тэр зүйл одоо яг сурсан тэр мөчүүд миний хувьд бол ааха момент байсан гэж байна. And it's just like those like steps, though fundamentally difficult, and a lot of people with 6 months, 12 months of programming experience today couldn't even do that. Like, right, they don't even have the underlying programming skills to do that. Яа. Өнөөдөр одоо 16 сар, 12 сар одоо бүтэн жил програм бичсэн хүмүүс ялдагддаг. Тэгсэн мөртлөө linked list гэдэг зүйлөөч мэдгүй хүмүүс явж идэг гэж байна. Яг юм. Яг тэгэхээр тэр high level програмын хэлнүүдээр linked list гэдэг зүйл байхгүй. For me, I could do that, but I couldn't do what they did, right? I couldn't build a useful application. So it's like, it's so difficult. No, it's clearly not get off my lawn. I'm expressing a difficulty that I think it is very, very hard. If you take this as get off my lawn, no offense, but you are just looking for a reason to disagree. I'm sitting here saying, I think you guys have it so much harder than I did. I feel genuinely bad for you. So if that's how you look at get off my lawn, no offense, but you're kind of ridiculous. I'm literally sympathizing with you saying, I don't know what's better. I don't know how it's both harder and easier. You're absolutely right, because you get to move stuff around and build an application that's kind of useful. But when I learned, I didn't have to know React. I didn't have to know the squirreliness and upsettingness of JavaScript. I didn't have to know how to store stuff in a database. I didn't have to know about serverless and where things are hosted. I didn't have to learn about environment variables. Яа, яг одоо яг энэ сая баахад холж байгаа зүйлсүүд миний энэ компьютер дээр байна уу? Мэдгүй юм би нэг хамгийн сүүлд нэг Германд компьютер 3 курс надаас суралт авсан. Java сурж байгаа би тэгээд тичил заах болгонд нь танаас болж ямар амир юм бэ гэдэг. Тэнгүүд яг манай энэ яг нөлөн л дээ. Манай багш нар дандаа цагийн багш нар байт юм аа. Тэгээ яг тэр сургалтын материалууд нь байна уу хараад яг саяны миний хэлж байгаа яг энэ үний хэлж байгаа зүйл яг ижтгэн энэ байна. Зарим нэг материалууд нь окей. За shit энэ нэг герман дээр бичигдсэн юу гэсэн би зарим нэг өөр нэг зүйлсийн нэг. Окей, интерфейс. За энд одоо юу гэдэг зүйлийг заах гэж шиг байна хараад байгаа. Герман би мэдгүй ч гэсэн гэхдээ зарим нэг ингээд өгнүүдийг харах юм бол энэ яг юу заах гэж байгаа гэдэг зүйлийг бас ойлгож болох бах. Ер нь интерфейс. Энэ нэрнээс харахад интерфейс гэж шүү дээ. Окей, whatever. JavaScript, Java программын интерфейс. Новшин харангууд abstract гэх keyword миний яриад abstract. Java бол өстө abstraction байцаа шиг олон давхар abstraction. Oh my god. Дахиад нэг юм абстрактаар нуугаал хамаг юм нуугаал өстө цааван параметр. Энд нэг даалгавар нь ах шиг байна. Энэ одоо хит хичээлийнхний 3 дахь хичээлийн binding
Java screenshot ингэ юу бичсэн ойлгох юм алга байна. With PDS энэ өөр зүйл байна. Oh shit. What? Энэ бороо юм нэг шууд нэг программын icon гарна. Яг энэ сургалтын дээр миний ганц одоо харж байсан зүйл ингэж эхний өдөр нь нэг өдөр нь database нэг хичээл дээр нь database гэдэг зүйл орж иж, хоёр дахь өдөр нь GUI гэж орж иж байгаа, гурав дахь өдөр нь trade гэдэг зүйл орж иж байгаа, дөрөв өдөр нь юу гэдэг мэдгүй шал өөр юмнууд ингээд тэр зүйл чинь баг тусдаа database гэдэг зүйл чинь тусдаа курс хичээл болохоор том зүйл яг database-ийн анх шатны ойлголтыг нөхөх гэж нэг ойлгож болох юм. Тэгмэд GUI application гэдэг нэг янз бүрийн library install-даад ямар нэг Java GUI library тэрэн дээр ямар нэгэн GUI юм хийх нэг даалгавар орж ирнэ. Тэгснэ дараагийн хичээл дээр нь гэсэн чинь trade programming бичих зүгээр содонгийн юм шиг random ойлголцсон юмнууд баахан эндээс юу сурах юм бэ гэж би oh my god нэрээс баахан random эндээс баахан random цуглуулж ороод тэр заасан шиг тийм юм зааж байгаа. Яг тэр зүйлийг яг тэр мэдрэмжийг сая ярьж ин да энэ гуруугаараа доолаад I didn't have to learn about all that shit, right? I had to энэ зүйлийг би бол эзэж эдний аль нэг ч сурах шаардлага бол бидний эзэж аль нэг ч сураагүй гэж байна. Энэ үннийг нэг сурж явах одоо компьютер сурж байгаа үед гэх юм бол learn about how to program the thing, how to do an if statement. How is for me one of the first things you have to learn is how is an integer laid out in memory. Энэ үнэ одоо сурч ирсэн зүйлд хэрхэн яаж if statement ажилтдаг, хэрхэн integer memory дотор хэрхэн яаж layout ажилтдаг тэр дээр зүйлсүүдийг сурч ирсэн гэж байна. Memory layout гэдэг зүйлийг юу гэж хэлж байгааг ч ойлгохгүй хүмүүс өнөөдөр дүүрэн параметрууд байгаа. Memory layout гэхэд юу хэлж байгааг ч ойлгохгүй нэрээ. Нэндээ. Oh my god, орчин үеийн параметрууд. Who here as one of their first things had to write binary by hand and do binary addition? Right? It's just a different way of approaching the same problem. It's just different, and so did I have it easier or did I have it harder? I genuinely think I had it easier because the problem space, because here's how maybe I can think of it better, is that in today's world, in like a boot campy world, you have this, right? За энэ бол өстой гоё юм зурагч би мэдрээд чөөрийн ертөнцид программ ертөнцид чинь boot camp гэдэг нэг газар программ одоо boot camp гэл энэ орчин үед бол айгүй boot camp гэдэг зүйл яригдсан би бол эзэж boot camp гэдэг зүйл сууж байгаагүй за гэдэг ерөнхийдөө би яг юу болох гэж байгаа юм гэхдээ boot camp гэж яг тэнд ямар юм болж надад бол төсөөлөл байна тэгэхээр юу зурах гэж байгаа юм би бараг бадралж байна right which is you got like React right okay React you got all this browser stuff that's kind of тийм web browser баахан зүйлсүүд хэрэгтэй болно магадгүй live load өөр юу гэдэг баба. You got servers that you have to understand. Тэгээ сервер гэдэг зүйлийг ойлгох хэрэгтэй болно. Databases that you have. Database гэдэг зүйлийг ойлгох хэрэгтэй болно. Understand environment variable гэдэг зүйлсийг ойлгох хэрэгтэй болно. You have to understand routing and how routing goes with your file based in. Route гэдэг зүйлийг хэрхэн яаж ажилладаг зүйлийг ойлгох нь хэрхэн яаж file system database гэдэг зүйлсийг ойлгох гэж яаж ажиллах. However you're doing it. And then not only that, but you also have this. Тэгээд ингээд зөвхөн ингээд ч болоо биш. But then you have like svelte and you have. Тэгээд ингэдэ яг ижилхэн зүйл. Гэтэ өөр одоо framework library шил svelte одоо сүүлийн svelte лөө энэ зүйл бас тийм svelte гэдэг энэ бас нэг framework library шиг зүйл бас үгүй модонд ороод байгаа шиг байна. Svelte kit, right? Svelte kit. Тэнгүүд эдгээрт өөрсөлдөх бас дахиад дараагийн өөр зүйлүүд. Solid. And then you also have like solid start. Solid start. You have to learn in so many different things. And then you also have on the other side you also have like Golang. And you одоо нөгөө талд нэг юм бол өөр програм хэлнэ. Бас эднэрт өөрсөлдөж эхлэн Golang. Their HTML templates. And дээр нь HTMX бас үлээд HTMX гэдэг зүйл орж ирээд байгаа. Oh my god. Competing things and then you also have to learn about potentially Docker. Oh no, biti daga Docker. You'll potentially learn about various hosting services and all these things just to get started. Ийм их зүйл одоо өнөөдөр дөнгөж эхлэхэд л ийм их зүйл нүүрэн дээр ч ингээ авч ирж яриад авч дөнгөж эхлэхэд гэдэг эхлэхэд what the fuck. And this is like a huge problem space. Whereas sure, mine was like a very deep
deep hole that I started on. But real talk, the hole that I was working on was like, just data structures and algorithms, right? And I did this. Яг миний хувьд гэх юм бол одоо өөрийнхөө хэлж яг өөрийнхөө сурч ирсэн үед энэ яг магадгүй 2005 онд энэ нөхөр анх сурч эхэлсэн гэхээр өнөөдөр 2023-аас 2005-аас 18 жилийн өмнө гэсэн үг. 18 жилийн өмнө программ сурахад ямар байсан бэ гэх юм бол зүгээр маш гүнзгий нүх тэр нь ганцхан зүйл data structure algorithm гэдэг ганцхан ийм зөвлөл байсан. Сайн яшаа тийм олон одоо солонгын өнгө шиг ирэлжсэн ийм зөвлөлтөнд байгаа шиг тийм олон зүйл бол биш. Гэхдээ энэ ганцхан зөвлөлтийг 2 жил зурлалцсан гэж байна. People starting off today are doing this in 3 months. Тэгтэл өнөөдөр эхэлж байгаа хүмүүс эдгээр зүйлсүүдийг 3 сар сурдаг гинэ. Like just think of the differences here, right? Ялгааныхан талаар бодоод үз. What the fuck? Яг энэ зүйлийг л би яагаад одоо өнөөдөр анхан шатны хүмүүс программ заахад яагаад надад хэцүү байгаа шалтгаан бол ерөөсөө энэ. Би одоо яаж энэ олон энэ их зүйлийг бүх ойлголтыг өгөх вэ? Би бол эдэж бүгдийг нь бол заана гэж байхгүй. Тэгэж багш хүн гэж бүгдийг заадаг зүйл бол биш. Багш хүн хэрхий яаж цаашаа өөрөө бие даагаа сурах аргыг нь зааж өгөх. Тэр нь л багш хүний гол зорилго болохоос түүнээс бүх зүйлийг багш хүн зааж өгдөг бол биш. Хэрхий яаж цаашаа бие даагаад өөрөө сурах одоо чадварыг нь өгч чадах юм бол багш хүний хийж байгаа зүйл нь ерөөсөө тэр ажлаас айлаа гэсэн үг. What the fuck you give дээр нь байгаа нийцэн табууд нь oh my god энэ одоо стримingтэй гимп дээр үргэлжийн юм зураас удаан нөхөр шүү дээ. It is vastly different between these two diagrams. I'm doing one single thing. Би ганцхан зүйлийг 2 жил сурсан. So did I have it easier? I would argue I had it easier. Энэ бол би бол маргалдана гинэ. Энэ бол миний хувьд л амархан байсан гэж. Яг гэхдээ энэ зүйл нь маш олон хүмүүсийн хувьд хэцүү гэдээ буугаад өгчдөг. Яг энэ ганцхан зүйл data structure algorithm гэдэг зүйл бол анх сурч байгаа хүмүүс ялангуяа доод түвшний C программын хэл дээр энэ зүйлийг хийнэ гэх юм бол хэцүү. Яг Java маа дээр бол бас арай гайгүй гэж болох юм. JavaScript дээр би алгоритм заасан нөгөө юм болохоор даанч JavaScript гэдэг ганцхан программын хэл мэднэ 10 ширхэг видео байж энэ рекорд хийсэн видеонууд нь тэгээд энэ A-star алгоритм гэдэг байна. Алгоритмын бас нэг нийт 13 видео гэж бас ойлгож байна. Энэ 10 хичээлийн үргэлжлэл нь энэ A-star энэ болохоор би public үзэж болохоор тавьсан. Энэ дээр JavaScript-ээр алгоритм гэдэг зүйлийг заасан. Яг алгоритм гэдэг зүйлийн ерөнхий ойлголтыг өгсөн би go гэж үг яриад байгаа. Time complexity болон memory complexity энэ хоёр зүйл нь хоорондоо хэрхий яаж огтлцох тэдгээр зүйлсийн ерөнхий ойлголтуудыг нь өгсөн алгоритм гэдэг зүйлийг нөгөө өмнө нь бол алгоритм гэж юу юм гэдэг зүйлийг яг сурахын хувьд бол сурсан боловч data structure гэдэг зүйлийг сурч чадаагүй. Яагаад тэгэхээр JavaScript дээр data structure гэдэг зүйлийг заана гэдэг бол утгагүй зүйл. Which language? I had to do it in C and Java. No C++, only C or Java. And so it's like, like, I don't know. I go back and forth, I go back and forth constantly on which one is easier, which one is harder. Is going through the full fundamentals better for a programmer than going through the boot camp style? I want to say yes, but I also want to say no. You know what I mean? Like, I can't quite say which one's better at the end, because at the end, truly, it's your style of learning, the time you have available, and your motivation, right? Because some people they learn better by having less direction, right? When they feel the pressure just on themselves to figure something out, that's like where they grow and do the best. And those people that do that, they're just going to go off and they're just going to go and learn no matter what, right? Even if they have to go to college, they're going to learn. If they go to boot camp, they're going to take it further. And I don't know. One more thing, for those that are trying to figure out boot camp or university, I always draw this line, which is like, where's your self-motivation, right? If you're kind of a motivated person,
but you also kind of like direction, go university route. If you are highly motivated individual, I think you should go more towards the boot camp route. Because what you can learn in a university, you can learn in 2 years of really dedicated behavior and just kind of jump some of the things you don't necessarily need to know, right? Яг үнэ. Ерөнхийдөө бол энэ boot camp-аар байдлаар сурсан дээр үсэл их сургууль сураад 2-3 жил сураад одоо яг үндсэн суурь ойлголтоо авсан дээр энэ дээр яг би аль нь дээр нэг мэдгүй яг юм хоёр тишээ ингээд гацчлаг гэж хэлдэг. Яг тухайн хүмүүнээс шалтгаална. Тэр сурж байгаа хүнийхээ мотивашн гэдэг зүйлээс илүү тэр зүйл нь бол хамаарна гэж байна. Гэхдээ юу яг гол үг надад яг таалагдсан зүйл нь сая юу хэлвэ гэх юм бол их сургууль сураад фундаментал одоо үндсэн яг суурь ойлголтоо аваад сурах нь 2 жил одоо урт хугацаагаар тэр суурь ойлголтоо аваад сурах нь яг зөв байж болох ч гэсэн тэнд нэг ганц юу н программ нь юу гэдэг тэр их сургуульд сурахын программ нь юу гэдэг вэхээр зайлшгүй шаардлагагүй мэдэх шаардлагагүй баахан хэрэггүй зүйлсийг бас давхар тэнд баахан хэрэггүй зүйл төр цагаа өрдөг. Шинэ одоо баахан алгоритм сурлаа, баахан алгоритмыг гүнзгий лаг алгоритм ундаг боллоо. Тэгээ бодит амьдрал дээр гараад нөгөөдөлөө бүгдийг ашиглах гэх юм бол үгүй. Бодит амьдрал дээр одоо юу гэдэг нөгөө нэг Facebook-ийн юу тэмцээн ямар юу болсон, Google-ийн одоо ямар юмны тэмцээн гэдэг алгоритмын олимпиад гэдэг янз бүрийн дордог олимпиад одоо юу гэдэг алгоритмын олимпиадад тэдэн минутанд тэдэн алгоритмыг солив хийсэн маш хурдан одоо алгоритм солив хийдэг амар хүүхдүүд гэж гарч ирдэг. Тэдгээр хүүхдүүд маань яг бодит амьдрал дээр ажилд ороод программ бичиж чадахгүй өлнөө. Баахан алгоритм сураад нөгөөдөлөөсөө айгуу урдан гэлзүүлдэг болоод тэгээ бодит амьдрал дээр тэднийг бүгдийг ашиглах гэх юм болно. Excel сураад явж байгаа яг проблем нь болохоор тэр байгаад байгаа. Bootcamp дээр болохоор арай жоохон бодит амьдрал дээр ойрхон болох гэж оролдоно. Гэхдээ ямар ч үнс суурь ойлголт гэдэг зүйлээ авахгүй компьютер яг үндэ яаж ажилладаг ч мэдэхгүй хүмүүс 3 сарын дотор яг ямар нэгэн зүйл ажилуулчихна. Эдэн минутанд ажилуулчихна. Тэгээ тэрнээсээ өөр зүйл хийж чадахгүй өнгөд бас нөө. Яг ийм хоёр талтай. Яг тэр үднээсээ би яг энэ сургалтын дээр болохоор аль болох бүх төрлийн зүйлсүүдийг бас давхар агшны ойлголтуудыг өгөх гэж хичээсэн. Одоо юу гэдэг new Windows дээр бол хэрхий яаж DLL файл бичих, хэрхий яаж DLL файлыг унших, dynamically load файл унших, static library хэрхий яаж линкийг холбох, Rust программил дээр хэрхий яаж borrow checking, тэнгуүдэ JavaScript дээр болохоор web application, WebSocket гэх мэтлэн бүх төрлийн талын юмнуудыг ойлголтыг өгөх гэж бол хичээсэн. Гэхдээ би database гэдэг зүйлийг бол оруулаагүй. Яг үндэ database гэдэг зүйл чинь бүгдээ гүйсэж бас болохоор том зүйл. Right? Do you really need to spend 1.5 years learning data structures, or should you just learn about how trees, graph, and lists work and do that over the course of 2 weeks and say that's good enough, right? You know what I mean? And so it's like, which way should you go? It probably depends on the type of person you are, right? Тэгээ яг нөгөө тухайн хүнээсээ хамаарна. Тэгээ нөгөө хүний ямар их цаг байгаа, одоо амьдралынх нь бололцоо юу гэдэг тэр хичнээн цагийг өдөрт компьютер дээр програм бичиж зарцуулж чадах уу? Гэх мэтлэн үндэ хэр их одоо мотивэтэд хэр их гэр одоо dedicated гэдэг үгийг одоо монголоор бас юу гэж юм бэ? Эндээ одоо хичнээн их цагийг зориулах одоо хэр их энэ зүйлдээ шийдсэн тэр хэр их одоо энэ зүйлийг сурахыг хүсэж байгаа юм. Заавал одоо би үнэхээр ийм программист болохыг хүсэж байна. Би тэр тухайн хүнийхээ юунаас хамаарна яг аль чиглэлээр сурсан дээр вэ гэдэг нь. That are going on, like life circumstances are really important, right? If you have a kid, is it easy to go to university? Not really. Яа, хэрвээ чамд хүүхэд байгаа бол эксрүүл зураг гэдэг нь амархан үгүй л гэж байна. Тэг
хүүхдтэй хүн бол гэртээ хүүхдээ хараад онлайнаар сурах нь бараг хамаагүй дээр. It's much easier to learn on your own because then between the moments where you have the time, you can totally do the learning on your own versus a university has hard set times and deadlines and these out of band. Их сургуулиудыг бас нэг проблем нь юу юм бэ гэхээр нөгөө нэг цаг заачдаг 7 хоногийн дараа нөгөө нэг даалгаврыг 7 хоногийн дараа нөгөө хийсэн байх хэрэгтэй тэгэхгүй бол фейлдсэн. Тэгээд цаг заачид тэр зүйл чинь бас дарамтлуулчруулдаг нөгөө энэ нөгөө зүйлээ сурахынхаа хажуугаар цагтаа яаж амжих уу гэдэг бас сэтгэл зүйн дарамттай. Labs and out of band meeting with other students and out of band doing these tests that are 3 hours long. It's just different. Then you have to learn about chemistry. Like, what the hell are you doing learning about chemistry? You don't care about chemistry. You know what I mean? I think ultimately the university route is probably better long term for those that are decently motivated, but it probably makes no difference for those that are sufficiently motivated, right? Би яг анх компьютер сайенс би тэтэч сургуульд сурж байгаагүй 7 дугаар ангиас сургуулаа хийсэн 8 дугаар ангидаа би Ганди коллежид би суугаад надтай ясан миний үс сурагчаар нэг юм болчдөг миний тарайгаш ёо 8 дугаар ангидаа би Ганди сургуулиуд сургуулиуд программ ангид яг юуны ангид байсан санахгүй байна би одоо программ ангид байсан нэг жил сураад бас хайсан тэр Гандид ч би нэг жил одоо коллежид сурахдаа багштайгаа бүтэн жил багшаагаа бараг сүрдүүлсээр хагаад дууссан яагаад гэхээр би багш 90 ийм юм зааг юм бод би шалгалтаа өгчөө гэсэн. Тэгээ манай багш миний шалгалтын материалыг бэлдэж байгаа гэж баг надаас зүгтэж явсаар хагаад нэг жил өнгөрөөд дууссан дараа нь би дээд сургуульд Улаанбаатарын их сургуульд би хуулаад 7 асуултыг нь буудаад хуулж чадаагүй 7 асуулт үлдсэн байсан. Тэр 7-оос нь би буудахдаа бас жоохон баримжаатай буудсан юм шиг байгаа. Тэгсэн чинь дээрээсээ 2-т ороод уул нь бол дээрээсээ 2 ч гэсаад би Улаанбаатарын их сургуульд компьютерийн техник хангамжийн ангид орсон. Уул нь бол би программын ангид орохыг хүссэн боловч нөгөө нэг бүртгэж авч ирсэн нөхөр нэг 7-оос сургуулаа хийсэн математик нэтэр мэдгүй физик нэтэр мэдгүй гэсэн чинь программын ангид нь 7-8 төрлийн математик үзэл физик баах юм үзэн гэж намайг ятгсаар хагаад сүрдүүлсээр хагаад намайг техникийн ангид оруулсан. Тэгсэн чинь техникийн ангид орсон чинь тэнд юу пэйж мейкер гэдэг зүйл заагаад байсан. Би бол программ бичиж сурахыг хүсэж байгаа. Пэйж мейкер гэдэг зүйл энэ зүйл одоо бол байхгүй Adobe пэйж мейкер энэ зүйл яг тухайн үед яг тэр намайг тэр дээд сурж байгаа үед энэ пэйж мейкер гэдэг зүйл нь ашиглалтаас гараад оронд нь юу вэ Corel гэдэг програм гарч ирээд Corel-ийн бараг 1-2 нь гарч ирсэн яасан. Corel 2 гарч ирсэн баг. Тэгээ санаж би яг санагдахгүй Corel ер нь хэдэн онд релиз хийгдсэн. Арай Corel release date. No shit. What the fuck? Really? Corel тараагүй тийм өөр програм юм болоо. Adobe Corel мөн биз тийм. Oh shit. Нэр таяасан. Гарч ирсэн бараа биш. Oh my god. Wow. Тэр page maker гэдэг зүйл нь ямар ч ус хоцролцоод Corel-ийн 2-3 ч юм уу хэдэн чи ингээ гарч ирээд Corel гэдэг зүйлийг ерөнхийдөө бол ашигладаг болчихсон байсан үе. Тэгэхэд тэнд page maker заагаад би бас л тэр юм компьютер техникийн хангамжийн гэдэг зүйлд нь 2 сар сураад сургуулаа хайсан. Тэгээ 23 нас хүртэл би эзэж код гэдэг зүйлийг бол мэдгүй явж байгаад анх удаа 23 наснда би тэр PHP 100 мурч юм логин кодыг харсан. Тэрний цагаас тэр үеэс яг би дараа нь Corel, Perl, Java гэх мэт high level параметрууд сурч явж байгаад доошлж явсаар байгаа сүлдээ C сурсан. Тэгээд миний яг хамгийн анх computer science гэдэг зүйлийг сурсан зүйл хэм бол энэ одоо хүртэл миний computer science гэдэг зүйлийг надад заасан багш гэж боддог хүн юм лээ. UNSV Richard Buckner. Окей, энэ computer science, high computing гэдэг 56 хичээл энэ Австралийн UNSV гэдэг их сургуулийн computer science зааж байгаа хичээл 2008-2009 оны энэ видеод би үзэж чад унтчдаг байсан. Энэ үнэхээр Ричард Букланд гэдэг энэ профессор энэ багш зааж байгаа
хичээл зааж байгаа надад айгүй таалагддаг. Эндээс би яг компьютер сайенс гэдэг зүйлийг ойлгох үедээ бол энэ YouTube-ээс ерөөхдөө энэ зүйлийг л үзэж би компьютер сайенс гэдэг ойлголтыг бол ер нь бол авсан гэж ойлгож болно. Гэхдээ одоо би яг нэг эргээ харах юм бол энэ бол яг C программын зүйлийг бас тийч сайн заагаагүй. Гэхдээ энд бол бас ямар ч лабораторийн зүйл бол байхгүй, дандаа онол лабораторийн юмуд нь бол энэ YouTube дээр байхгүй. Эдгээр одоо сурвалжтуудын дараа нь лабораторийнхаа зүйлсийг бахад лабораторийнхаа ангид танхимд ороод өөрсдөө тэр лаб одоо гэдэг хичээлүүдээ бол хийх болно. Энэ нөхөр бол баахан түүх мүг яриад баахан философи ном элдв янз юм яриад хүмүүсийг хүүхдүүдийг инээлгээл ингээд маягаар ярьсараад компьютер сайенс гэдэг зүйлийг бол заасан. Эндээс тэрүүл би хамгийн анх яг компьютерийн шинж тухайн гэдэг юу юм тэр ойлголтыг бол авсан. Тэр дараа нь яг миний яг энэ хажуугаар би бас давхар security tube гэж байдаг байна. Тийм. Үүнийг үүсгэн байгуулсан юу хин гэж нөхөр байгаа. Нэр нь одоо санахгүй нэг энэ тэг нөхөр. Security tube хин гэдэг үлээ энэ чи. Энэ байна. Vivek Ramachandran. Энэ нөхрийн энэ видеоудыг үзэж яг миний одоо лаб маягийн зүйлийг бол би ерөөдөө бол энэ нөхрийн видеонуудаас харж C дээр одоо хэрхий яаж pointer, memory address, assembly code-ууд хэрхий яаж ажилтгийг тэдгээр зүйлсийг үзэж хэрхий яаж хак хийх үү энэ зүйлүүдийг үзчихлээ ерөөдөө бол би яг анх компьютер сайенс төр доод түвшний анхны ойлголтуудаа авч ирсэн. Тэрний дараа яг миний яг come on. They could put Yeah, shut the fuck up. Why don't we just put a whole lot of them on one wafer? So instead of building a chip on, like you have a wafer base that it's put on, Stupid. instead of building one transistor on a wafer. Okay, зэндээс би нэг сурч бол олдос окей. Миний YouTube channel дээр хамгийн анхны видео одоо энэ 10 жилийн өмнө гэж байна. Энэ үдэл яг би одоо computer science гэдэг зүйлийг дараа нь C++ дээр яг дараа нь саяны тэр видеод үзснийхаа дараа би онлайнаар бий дааж ер нь хэд сургуулиудыг computer science-ийн материалуудыг бий дааж судалсан. Жишээлх юм бол юу вэ? Newcastle CS game programming. Okay. Newcastle одоо Английн Newcastle гэдэг юу тэдхийг сургуулийн энэ материалууд одоо би нэг материалуудын эндээс олохны яах нь энд сайтнууд нь бол материалууд нь бол байгаа гэдэгт бол би итгэлтэй байна. Жишээлх юм бол би яг юу гэж хайхаа мэдгүй Newcastle skeleton animation. Яа, материалууд нь энэ. Энэ одоо хичээлүүд бол саяны шиг YouTube дээр бол байхгүй. Гэхдээ нөгөө нэг саяны би тэр Newcastle-ийн одоо их сургуулийн тэр онлайн одоо танхимын яг сургалтыг нь YouTube-ээр үзээд ерөнхийдөө бол бие даалт лаборатори ажлуудыг хэрхий яаж хийх үү, тэр сургуулийн вебсайтнаас хэрхий яаж одоо хичээл топиклтой материалууд даунлоод хийгээд гэрийн даалгаврыг гих мэтлэн зүйлсийг хэрхий яаж хийх. Тэдгээр зүйлсийг би тэндээс сурчсан учраас өөр их сургуулиудын одоо вебсайтууд руу ороод материалуудыг нь өөр бие дааж сурч гэсэн. Одоо энд бол game программыг гэдэг энэ бол ингээд курс хичээлийн материалууд нь энэ бол байж байна. Introduction graphics гэдэг энэ бол дандаа PDF файл. Дараа нь явж skeleton animation жишээлбэл skeleton animation эндээс бол би яг анх skeleton animation 3D computer skeleton animation хэрхий яаж ажилладаг, тэрний ардуудын математик одоо тэр зүйл онлайн зүйлсүүд энэ PDF файлыг уншиж энэ математик эдгээр зүйлсүүдийг бол би иймэрхүү байдлаар ерөнхийдөө бол суусан. Энэ зүйл бол надад анхны game программ бичих computer science ер нь бол computer scientist болох одоо яг замыг нээж өгсөн гэх юм уу та иймэрхүү зүйлс сая дээр YouTube видео. Тэрнээс өмнө би бол яг хакер болох гээд миний чиглэл бол ер нь бол хакер чиглэл рүү бол явжсэн нөхөр. Харин яг энэ computer science гэдэг зүйлийг сурч гиснээс хойш би хак гэдэг зүйлийг сонирхоо болоод ер нь бол computer science гэдэг зүйлд бол яг жихэн яг дурлж гисэн гэх юм уу та. Тэгээд одоо энд бол жишээ кодны материалууд тэгээд өөр бас нөгөө нэг кодных нь материал юмуд нь бол энд бол байгаа. Яг тэдгээр нь би бол хаана байдгийг санахгүй. Гэхдээ ямар ч байсан яг миний яг санджсэн зүйл юм бол би skeleton animation гэдэг хайх юм бол энэ материалыг бол олж
Google-с л олох байх гэж бол найдаад би бол байгаад нэг бол олчлоо. Тийм яг иймэрхүү маягаар ерөнхийдөө бол миний яг компьютер сайенс сурч гэсэн зүйл байгаа. Тэгээд миний анхны гейм программ бичихсэн одоо зүйл бол энэ C++ дээр хэрхий яаж фонт рендерлэх тэр фонтоо би цагаар рендерлээд энэ нэг порт гэдэг тоглоомны кредитийг би энэ Ubuntu дээр одоо энд бол ажиллаж байгаа. Энэ бол терминал харагдаж байна. Ubuntu тэр тухайн үед миний ашиглаж ирсэн operating system бол Ubuntu байсан байна. Тэгээд ард нь Sublime text editor-тэй нэвчсэн C++ код бол харагдаж байна. Тэгээд тэр Sublime text-ээр байгаа код юу сүлжээний код бичсэн баг чи юу IP packet л энэ бол тэр game программын код л биш. За тэгээд энд болохоор нэг би дуугийн пид явуулах юм бол нэг юу Valve-ийн порт тоглоомны кредит түүний энэ дууных нь би юу lyrics-ийг интернетээс download хийж аваад тэр яг тоглоомны төгсөлд гардаг юуг нь би өөрийнхөө C++ дээр дуурайж хийж байгаа. Тэгээд font rendering-ийг сурж байгаа гэх мэтлэн. Тэгээд яг энэ эхний хэдэн бүр нь бол надад бол энэ видеог хийхдээ айгүй таалагддаг. Одоо энэ I'm making a note here huge success гэж байгаа. Энэ зүйл нь яг миний яг чигнээс үнэн байсан. Би C++ дээр хэрхий яаж font rendering одоо Windows application ажиллуулад тэрэн дээр би font rendering-тэй яг тэр дууных нь яг тэр дууных нь үгтэй яг тэнцгээр одоо яг караоке маягаар энэ зүйлийг яг үсэг үсгээр рендерлж байгаа цагаар нь It's hard to overstate my satisfaction. Aperture science. We do what we must because we can. For the good of all of us, except the ones who are dead. But there's no sense crying over every mistake. You just keep on trying till you run out of cake. Энэ үг мөн бас гоё юм байна. There is no sense crying over every mistake. You just keep trying till you run out of the cake. Тэгээ ерөнхийдөө бол яг ийм байдлаар сурч гэж ерөнхийдөө яг би компьютер сайентист болох зам нэгдсэн гэх юм уу да. Түүнээс өмнө ерөнхийдөө тэр яг бид SQL database дээр бас сурч явах үедээ SQL injection хийж сураад баах вебсайтууд хаагтаад тэр 3 Монголын банк Монголын технологи сүүл төрүүлж байгаа яг тухайн үед одоо бол хэлэхэд болно гэж бодож байна. Би яг интернетээс хараад Монголын одоо технологийн хамгийн шилдэг компани гэсэн чинь PC Mall гэдэг IT зон PC Mall гэж санагдаж байна. PC Mall чинь MCS биш. Би андуурах гэдэг шиг. PC Mall чинь нөгөө дөрөвдүгээр дэлгүүрийн хажууд үйдэг чинь PC Mall мөн билүү шүү дээ юу лээ. Хүмүүсийн дөрөв яг яа. Тэгээд PC Mall мөн л байл. PC Mall эднэр одоо технологийн шилдэг компани гэдэг 2 жилдээ талгарж байна гэдэг. PC Mall-ыг хаагтаад Монголын 2-3 банкыг хаагтаад Skytel өөр юу лээ үүрэн телефоны компани би бол ер нь хамгийн үгүй хаагдсан. Яг тухайд бол би яг хакер гэдэг ягаад гэхээр би нэг доод түвшний C програмыг сурж явж байгаа зүйл нь хажуугаар нь би давхар нэг лаборатори юуг нь болохоор Viva Kramachandra-ийн C кодуудыг үзэж хэрхий яаж door C кодууд ажилтдаг, хэрхий яаж assembly кодууд ажилтдаг тэдгэрийг үзэж чаад хэрхий яаж backdoor бичих, хэрхий яаж keylogger бичих тэд зүйлсүүдийг сурчсан, хэрхий яаж вирус хийх тэгж явж байгаад ерөнхийдөө бол гейм програм бичээд яг компьютер сайенс гэдэг зүйлийг сураад гейм програм сурч хэлсэн цагаас миний нүд нэгдсэн гэх юм одоо ер нь дахиж би тийм хак хийх сонирхол байхгүй болоод linear algebra алгоритм гэх мэтлэн хүнд баримтуудтай зурлах надад илүү таалагдсан. Тэгээд баахан машин кодтой дахиж зурлаад авахыг үсээгүй баахан байт код бичээ суухыг тэрний оронд харин тэр баахан математикийн баримтууд linear algorithm physics тийм програм бичиж эхлэх нь game program simulation график компьютер график тийм програм бичих надад илүү таалагдсан. Тэгээ ерөнхийдөө бол яг тэгж явж байгаа 2011 онд анх
веб программ бичиж яг юу JavaScript developer болж гисэн гэх юм одоо яг 11 онд тийм 11 оноос хойш хичнээн жил JavaScript web application бичсэн мэдгүй энэ дорж 10 жил 21 он хүртэл илбэг веб програмтай баахан зурлалцсан. Тэгээ сүүлийн 2 жил би буцаад доод түвшний програм C Rust гэх мэтлэн явж байна. Oh, what you did was simple, not necessarily easy. Sure, fair. That's fair. Anyways, just thoughts I've been having, and I've been really thinking about this, and I just because I know there's a lot of new people here, and I feel genuinely bad for all the people starting off because I don't know what the right thing is. Right now, what gets said to you is learn everything. Яг одоо энэ баахан шинээр сурч эхэлж байгаа хүмүүсийн чат мадаа энд үзэж байгаа хүмүүс бас бүгд маш их шинээр сурж байгаа хүмүүс байгаа гэж бодож байна. Тэгээд тийм учраас тэдгээр хүмүүс би яг юу гэж хэлэхээ мэдэхгүй байна. Яг аль нь зөв аль нь буруу гэдгийг би өөрөө мэдэхгүй байна. Тийм учраас миний хэлэх зүйл гэх юм бол нэгдүгээрт нь learn everything гэнэ бүх зүйлээс. Тийм учраас яг миний хэлэх сургалтын энэ зарчим бол ерөнхийдөө бол их л энэ бидний бодож байгаа бол ерөнхийдөө их л ойролцоо байгаа юм байна гэж би болгож байна. Яг тэр би C, Rust, JavaScript гэдэг энэ сургалтын дээр ер нь бол баг бүхэл зүйлийг заах гэж оролцсон. Тааш бүх зүйлийг заана гэдэг бол энэ 40 цагийн хугацаанд бүх зүйлийг заана гэдэг бол хэтэрхий бага хугацаа. Oh, and by the way, we're going to say that web dev is the only thing that exists. Not only does web dev being the only thing that exists, everybody out there has a super hyper strong opinion. Like opinion so strong that if you don't learn React, you are effectively risking your career, right? Yeah, what the fuck? That's even React-ийн талаар удахгүй нэг дахиад бас видео хийнэ гэж бодож байгаа. Хэрвээ React сурахгүй бол career risk гэж байгаа гэж бодож байна. Орчин үед яг тийм баг болчих гээд байгаа шиг байна. Би хүмүүст одоо JavaScript сурж байгаа хүмүүст web application developer болмоор гэж байгаа хүмүүст React заана гэхээр би өөр React сураагүй. Яг саяхан гэхдээ би нэг программын компанид одоо яг жинхэнэ программист яг тодорхойлсон программыг би шийдэж өгөхөд нь тусалсан. Нөгөө тэр React дээр бичигдсэн програм би React дээр зүйлийг нэг ч удаа нээж үзэх мөртлөө тэр программыг ерөнхийдөө 2 цагийн дотор шийдэд өгчихсэн. Гэхдээ тэр 2 цагийн дотор бид React гэдэг зүйлийг харахад үзэн ядсан. Ийм хачин заваа юм. Тэгсэн мөртлөө тэр заваа юм их сурахгүй бол өнөөдөр ажлын байранд ороход хэцүү болчих гээд тийм болох гээд энэ тал би дараа тусдаа гэдэг юм. Multiple people have said things. Гэхдээ энэ зүйл нь бол яг өндөө яг жинхэнэ үнэн бодит амьдрал дээр яг бодит үнэн бол биш энэ зүгээр opinion. Strong opinion гэж нэг opinion. Үзэл бодол тийм. Маш олон хүмүүсийн үзэл бодол нь ийм болоод хувирчихсан. Гэхдээ энэ яг жинхэнэ бодит үнэн бол биш. Гэхдээ маш олон хүн маш хатуу энэ үзэл бодол дээр маш хатуу суурилсан. Энэ React гэдэг зүйл бол цорын гац зүйл юм шиг ийм сэтгэлдээ болсон. Өнөөдөр web developer аимшигтай. Near that. And to me like that's kind of crazy, right? Yeah, crazy. That's crazy. Oh shit. In chat-н дээр эдгээр асуултуудыг хизээ асуугдсан тэдгэрийг би яг хэлж мэдгүй. Гэхдээ энэ юм маань sorry in live chat-н дээр харьцахгүй байгаад. Яг энэ ягаад энэ харамсаж байна гэдэг энэ видеог эхнээс нь үзэх юм бол ойлгох бах би нэг дээр ярьж байна. Орчин үеийн веб завын дахиад нэг жишээлжээ. Саяхан би юу хэмэл оюухан object detection-тэй холбогдолтой setup хийх Google-ийн object detection API-г хэрхэн яаж ашиглаж Google-ийн адитыг сурчихсан одоо хэмэл оюуханы модулууд дээр transfer learning гэж нэрлэдэг. Бүх зүйлийг эхнээс нь одоо би хэмэл оюухаас авах бүгдийг эхнээс нь авахад бүх зүйлийг хэмэл оюуханд заах гэж маш их цаг зарцуулахын оронд Google-ийн сурчихсан байгаа хэмэл оюуханы модулууд татж аваад тэрэн дээр нь нэмж шин мэдлэгийг заах тийм зүйлийг хэрхэн яаж Windows дээр хийх талаар би энд object detection гэдэг энэ
видео плейлист бол харагдаж байна. Энэхтээ unlisted. Oops. Oh. Shit, би нэг publish хийсэн юм уу? Эхний хоёр видеог нь publish хийсэн. Гурав дахьыг би publish хийгээг байх тэгвэл. Oh no, хоёр видео нь хоёулаа unlisted. Зүгээр би playlist-ийг нь publish хийсэн. Okay. Шал тэнийг доторх видеог нь би publish хийгээ өмөртөө playlist-ийг publish хийгээд энийг би ер нь яасан дээр ах unlisted. За тэгээд энэ object гэдэг шиг энэ зүйлийг орчин үеийн одоо химэл оюухан сурж байгаа хүмүүсийн программистуудын хийж байгаа арт зарчмаар би хийх гэж үзсэн. Shit би бол үзье ядаж үгүйсээр дарсан. Тэр нь яагаад гэсэн бол би virtual environment гэдэг зүйлийг суулгаад тэр virtual environment дээр би баахан Google-ийн одоо орчин үеийн developer химэл оюухан сурдаг AI инженерүүдийн одоо тэр Google-ийн инженерүүдийн байдлаар ингээд компьютер setup хийгээд гэдэг library dependency юмуудыг install хийж байгаа. Тэгээд харсан чи би үүнийг хэрхэн ажилласан юм бэ? What the fuck? Энэ тэр dependency энэ folder нь 3.5 GB файл, 3.57 GB. What the fuck? Дотор нь хичнээн файл байна гэж байна. 3 тэрбум 843 сая ийм болон байт доо 53507 ширхэг файл байна гэж байна. Ийм нэг жижигхэн хэмэл оюухны object detection модель train хийхэд ийм олон install гэж ийм олон компьютер дээр download хийж ингэж develop хийх шаардлага байгаа юм уу? Oh my god. Орчин үеийн программ гэж ерөөсөө ийм болцсон. Dependency. Баахан dependency. Crazy. Зүгээр Node JavaScript одоо Express application install гэдэг миний desktop дээр би саяны дээр сургалтын дээр зааж захтай би веб юм дээр веб энэ Node JavaScript веб юм дээр networking web socket гэдэг зүйлийг заасан байна. Энэ Node JavaScript одоо Node модус энд бол dependency уул нь бол аль болох би олон dependency-г цөөхөн байлгах гэж бол хичээсэн. Тэгээ орчин үеийн программ гэж ерөнхийдөө бол dependency. Энд би хичнээн dependency installсан аргатай. GIF file system энэ бол ганцхан ширхэг файл. Миний GIF file system гэдэг бол. Тэгээд би Express энэ хоёр зүйлийг л installсан байна. Development dependency Node mode. Энэ гурван dependency-г installсан. Node modus-гаар харангуй. Oh my god. Тэнэг олон dependency installсан. Баахан dependency юмнуудаас хамааралтай энэ орчин үед программ хийж ийм л орчин үеийн software development гэж одоо гэдэг industry dependency тэгсэн чинь хэмэд оюуханы энэ dependency нь ороо арах юм бол энэ бүр crazy. Тэнэг олон зүйл install хийж байгаа. Oh my god. Ийм хог install гэж ийм олон хогноос хамааралтай тэгээд нэг жижигхэн 2-3 хүмүүс хэдхэн бүр код бичгээд бол ийм болон зүйл install гэх ямар хэрэг байдгийг бол энэ crazy. Тэгээ эдгээр зүйлсэн дотор юу хийж байгааг мэдэхгүй өнгөрч байгаа тэдгээр хүмүүс. Энэ хамгийн юм ингээ өмнөөс нь хүмүүс хийгээд өгчихсөн бүх юм ингээ баахан dependency installed нь тэгээ тэдгээр зүйлсэн дотор юу хийж байгаач мэдэхгүй. That's the advice you get, right? I mean, Theo is coming around. I feel like Theo's starting to see that you can. Ялангуяа энэ химэл оюуханы энэ бол нэр арай л биш 3.5 гигабайт ийм олон хог компьютер дээр инсталлж хийж би модель train хийх гэж байгаа. That's crazy. You can take maybe more than one route and React. It doesn't have to be the starting point and the only point. I mean, I think it's easier to get a job by learning React. I think HTMX is great. I think Go is great. I like Rust. I don't like the community. I don't like, not. By the way, when I say community, I don't mean like Tokyo RS guy. He's great. I don't mean a lot of the people that are just lurking. I'm talking about you know which ones. They're annoying. But anyways, it's just Twitter Rust. There you go. That's probably better. Anyways. I just feel bad because you not only do you get told what to learn, you get told what to learn in an extreme, like, intense way.
A way that I can't really relate to, because when I got started, there was no like, you better learn Vim or you're going to be horrible at programming, right? No one said that to me. When I started learning, no one said, oh, you're using Java? Yeah, get ready to be legacy. No one said that to me. There was no social media. When I got started, Facebook didn't exist. Right? Окей. Яг гэхдээ энэ хоёр өөр цаг үйл болж байгаа юм л та. Энэ үнийг сурч байгаа гэдэг намайг сурч байгаа гэж чи ирээ Vim сурахгүй бол trash ирээ чи Java дээр Java сурах юм бол чи гоцрогдох болно. Эсвэл үгтэй ямар нэг хийм мэддэггүй тэгээд Facebook, Twitter тийм social network гэдэг зүйлч байгаагүй. Even sign up for a Facebook until like 2007 or some nonsense. Right? Like I didn't even have a choice. You know? So it's like Тийм учраас энэ үнд бол сонголт байгаагүй тэгээд тэр доод төвшний бүх зүйлийг компьютер хэрхий яаж ачаадаг тэр бүх зүйлийг сурахаас өөр арга байгаагүй сонголт байгаагүй. I learned for the sake of learning. I had MySpace, yeah. That's the thing is I learned for the sake of learning and how to do it. You know? It was weird. It was different. MySpace гэж бол Facebook-ийн өмнө бол байсан тэр social network-ийн сайт. MySpace дээр би бас нэг image тавиад хүмүүсийг track хийдэг тийм бас нэг жижигхэн аюу гэдэг spy гэх юм ааши тийм tracking одоо вебсайт гэд хаашаа гэхдээ зүгээр имиж тэр имижний линкийг тавиад шеэрлждэг тэр линк нь харагдаж байгаа хүн болгоны юу гэдгийг би кофед авдаг тийм MySpace ерөөхдөө бол баг security vulnerable тэр нэг ашиж. Тэгэхээр дээр үед чинь намайг тэр анх сурч хак хийж явах үед бол хак хийх нь бол амархан байсан. Одоо бол хамаг юмнууд нь патч хийгдээд хамаг юмнууд нь засагдсан. Been a dev for 10 plus years, and this situation describing has made me completely numb. No matter how much I learn, I feel like I'm drowning in new tech. I can't keep up. Yeah, see, that's the thing is, it feels really bad because even all of us who are doing it full time, none of us can keep up at this point. Nobody can keep up except for those that can perpetually be within this like kind of tech sphere, right? Like if I could full-time open source and only think about UIs, right? The only people that can keep up right now is like Ryan Carniato, the guy writing Solid.js, or Rich Harris, the guy writing Svelte, because only those people purely spend their time thinking about this like world of the web, right? And so that Одоо яг сая энэ хэлжээд баахан креаторуудыг л хэлээд байна. Одоо жинхэнэ орчин үед одоо яг энэ веб аппликейшн зүйл хэрэг яаж ажиллаж байгааг бодож байгаа, энэ цагаа засуулж чиг долоогоо ажиллуулж жинхэнэ бодож байгаа хүмүүс бол тэр одоо Svelte, Redis, Solid.js, Redis тэдгээр хүмүүсийн нэрнүүдийг нэлээд тэдгээр хүмүүсийн хамаг цагаа зарцуулан орчин одоо яг энэ программ бичихийн зүйлд бол явж ийн нөгөө хүмүүс нь баахан мэдээ юм ашиглаад тэрний дотор нь юу болж байгааг мэдэхгүй орчин software developer-ууд then their thoughts are just like so much further ahead of yours. Whereas yours is just like, I just got to write something to display my cat picture. Okay? That's all. I just need to display my cat picture. How do I do that? You know what I mean? It's their job. Exactly. And so it's like your job is to right now in the tech world, your job is to perpetually be behind. It feels bad. Yeah. Яг гоё үг нэ хэлээвчлээ. Яг тэр хүмүүсийн ажил нь гэдээ хэлж л тань комментэн дээр нөхөр. Тэр хүмүүсийн ажил нь тэр library тэр framework тэр зүйлсийг хийж өгөх. А тэнгууд нөгөө хүмүүсийн чиний ажил гэх юм бол чи тэр хүмүүсээс хэд дахин хоцорж явах гин. Баахан видео юм ашиглаж явж байгаа тэр хүмүүс хэд дахин хоцорж явж байгаа тэр хүмүүсээс. But that's kind of what I see as I don't think they're necessarily wrong. Яг одоо орчин үед бол энэ ChatGPT гэдэг зүйл бол анхны суралцагч нар одоо professional одоо гэдэг expert developer-ууд хоёрын хоорондын зай гэдэг зүйлийг бол аимшигтай том болгож байгаа. Энэ ChatGPT гэдэг зүйл бас л надад нь орчин үеийн юмуудыг бас л юу хэцүү болгож байгаа зүйл бас нэг фил байдаг миний хэлээд байгаа. Энд одоо анхаас суралцж байгаа developer-ууд энд байна гэж бодъё. Энд одоо junior developer-ууд junior гэдэг яаж төвчлөлт юм мэдэхгүй байна. Junior developer junior what the fuck junior developer одоо энд байгаа гэж одоо анхаас суралцж байгаа developer тэнгууд энд явж байгаа expert developer энд байгаа одоо professional олон жил одоо программ бичсэн expert-ууд тэгтэл ChatGPT Copilot гэдэг зүйл гараад ирсэн. Тэдгээр зүйлс нь одоо ChatGPT би энэ зүйлийн талаар өмнө сэрчээсэн
алгоритмын юм дээр энэ ChatGPT одоо хамаг ажлыг хийгээд өгнө яриад энэ талаар юу гэж бодож юм чи энэ зүйлээс надаас хүмүүс YouTube чатан дээр айгүй асууж байсан ChatGPT түүнээ тийм мундаг бол биш. Яг уу би зүгээр одоо нэг жишээ үзүүлээ. Implement quick sort in JavaScript. Yeah, it's trash. Яг юм зүйл хийж өгнө гэж бодчихсон. Үүнийг бол би нэг алгоритмын сургалтын дээр бол энэ алгоритмын сургалтын дээр бол ярьжсэн тэнд сургалтанд суучсан тэр залуу бол мэдж байгаа энэ ягаад trash гэдэг. Энэ бол quick sort биш, энэ бол slow sort. Энэ бол slow sort биш, энэ merge sort алгоритмын удаан хувилбар бүр trash sort. Яг энэ зүйл сортлох энэ зүйлийг сортлох үед бол сорт нь яг quick sort-той төстэй харагдана. Гэхдээ энэ quick sort биш, quick sort гэдэг зүйл ягаад тэр сортыг quick урдан гэж нэрсэн тэр зүйл биш. Энэ бол удаанаас удаан slow sort. Okay, энэ trash god. ChatGPT би сүүл төлбөртэй юу би энэ эзэж төлбөртүүлж ашиглаж үзээгүй. Тэр төлбөртэй юуг нь ашигладаг хүний компьютер дээр очивдсан. За окей тэр ChatGPT дээр сүүлийн юу нь төлбөртэй юу нь хэр сайн ChatGPT дүүн хэр мундаг юм. Би яг энэ зүйлийг асуусан. Яг өөдөөс энэ trash god хэлж байгаа. Яг адилхан окей энэ ямар ч хэрэггүй хог. Энэ бол quick sort биш. Окей, энэ бол slow sort. Slow sort биш энэ. Slow бүр trash sort. Окей. ChatGPT энэ би энэ ChatGPT-г бүр заримдаа энэ зүгээр нэг асуугаар бүр ураад бүр хэлбүүгээ олж чадаад бүр би энэ машин гэдгийг мэдчихэж байгаа. Тэгээ үүнийг би jump brain тарих гэж байхгүй юм гэж хэлээ бүр нэг өдөр хэлж байгаа. Бүр хэрэг хийж байгаа санагдав. Бүр тэгж хэлмээр санагддаг. Гэтэ би тэгж хэлгээс өөртөө дургүй өрөөд what the fuck би машин гэдгийг мэдчихэж байгаа шүү дээ. Stupid idiot trash software. ChatGPT өнөөдөр ягаад энэ би ягаад одоо энэ ChatGPT-ийн зүйл юу яаж юм гэхээр энэ ChatGPT-д би ямар нэг амархан асуулт, амархан проблем өгөх юм бол энэ шийдлийг нь хэлээд өгчин. Одоо анхан шатны junior developer-уудын проблем, ийм проблемуудыг хийгээд өгч ChatGPT энд зүйлийг хийгээд өгчин. Хэрэв би expert level хүнд проблем энд төрлийн юмыг асуух юм бол ChatGPT миний уурыг барах болно. Энэ юу гэж хэлчихсэн? Энэ stupid useless trash. Окей. Тэнгүүд энэ зүйл нь ChatGPT ихтэй яаж энэ зүйл нөлөөлөд гэхээр junior developer-уудыг хөгжих одоо тэдгээр хүмүүс хэрхэн яаж debug хийх, хэрхэн яаж problem solving хийх, тэдгээр skill тэр зүйлсүүдийг сурахгүйгээр энэ ChatGPT-гээр бэлэн юм хийгээд анхан шатны проблемуудыг тэдгээр ChatGPT өмнөөс нь хийгээд өгчин. Тэдгээр хүмүүс ерөөс хөгжихгүй энд ингээ гацчихж байгаа. Харин ChatGPT-г ашиглаж байгаа мэргэжлийн одоо би нэг арай жоохон наан болгож зурчээ. Expert developer-ууд би нэг арай жоохон богино бол одоо холоос зөмдөж харж байгаа юм уу да. Тийм болчих. Expert developer-ууд энд байсан. Expert developer-ууд энд байсан. Эдгээр хүмүүс ChatGPT-г ашиглаад яах вэ гэхээр улмал expert болно. Улмал хурдан ChatGPT-г ашиглаад expert developer-ууд нь яг тэр хүн төрөлөө би шийдэж өгч чадахгүй. Гэхдээ тэр дээр хүмүүсийг expert developer-ууд нь ерөнхийдөө бол ChatGPT хэрхэн яаж ажилтгийг нь нэг 7 хоног ч юм уу ашиглаж үзээд ер нь бол очиж ойлгочихж байгаа. Окей, үүнийг би өөртөө хэрэгтэйгээр яаж ашиглах тэр хүмүүс учраа олчихно. Тэгээ ChatGPT-г ашиглаад тэр хүмүүсийн expert байсан энд байсан левелд expert юу инженерүүд бүр expert дээр улам expert болоод байна. Харин анхан шатны junior developer-ууд нь ChatGPT-г ашиглаад эндээс хизээч хөдлөхгүй. Тэгээд энэ яаж юм гэхээр ChatGPT орчин үеийн AI гэдэг зүйл junior developer-ууд энэ expert developer-уудын хоорондын цаг нь улмал холбуулаад байгаа. Like I think like someone said Theo being a person that's saying React is the only thing good. I think Theo's trying to do the right thing. I think Theo's trying to help you get a job. I think Theo views the world through a certain lens, which is that he really, really likes TypeScript and it's made him successful. And so he wants you to have it. And it's obvious that it made him successful and it'll probably make you successful too. In real talk, learning TypeScript and React will probably get you a job. If you want to... Yeah, яг үнэндээ бол TypeScript яг сурах юм бол ажилд ороход бол ажил олоод өгч болно. Web stuff. He's probably right. Яа, дэлхийд дээр хамгийн их ажлын байр одоо software engineer, программист бол программын одоо холбогдлолтой хамгийн их ажлын байр web development.
дэлхийд дээр хамгийн их байгаа ажлын байрны юу гэх юм бол веб development. Тэгэхээр яг TypeScript сурах юм бол ажилд орох шанс бол маш өндөр болно л гэсэн үг. Тэр нь бол яг үнэн. It's probably the fastest track to get a job. Яа, магадгүй хамгийн хурдан ажилд орох богинод зам байж бас болно. And I cannot even argue it one bit. Яа, тэрнтэй би бол нэг бит ч маргахгүй гэж байна. But it's not the only thing. You know what I mean? And so I grew up and I did I did robots to start off with. I wrote robots for the Predator. I helped program an invisible fence, something that used ultra wideband to detect anomalies in volumetric areas, and then to rotate and swivel a camera towards that area. And what I learned is that government programming or government programmers are just inept, absolutely the dumbest. They design things just out of their butts. Someone put a giant motor underneath a camera, and guess what? When the camera would turn, guess what would happen to the guess what happened when the planetary pancake motor would turn, which by the way I programmed that algorithm to turn in the driver. Guess what would happen when the motor would turn on? I don't know, a big ass electrical field. And guess what would happen to the camera's memory when it would turn on? It's just like, why are you putting a big magnet generator underneath some memory? Who's doing this? Who's doing that? Right? Just flopping bits all over the place. Dude, it took me 2 months to figure out what was happening. Because I didn't have electrical training. I didn't know what the hell was happening. Яа, яг энэ гэхдээ ярьж байгаа зүйл дээр нь бол энэ дээр нь бол би бол хэлбэг алганы яг надад адилхан би бол electrical тэр hardware дэвшний тэмдэглэлийн experience бол байхгүй гэхдээ сая энэ бол баахан засгийн газрын government application баахан робот юу камера rotation хийдэг volumetric яра надад бол тэр энэ дээр нь бол би нэг хэлээд байгаа мал нэг тэн ч гэсэн адилхан 2 сар тэр зүйлийн уучрыг олох гэж толгойгоо эргүүлсэн гэж байна. Яа тэгэхээр ямар ч experience байхгүй. Created the most elaborate debugging process of all time to figure out what would happen. Oh my goodness. I was like throwing in like the oscilloscopes in there, trying to like, dude, I was like, where the hell is this thing flipping at? Dude, I was getting so good. Yeah, we had RNG. I was playing Fortnite before Fortnite existed. Anyways, at the end of the day, I'm kind of having my own personal return to monkey experience right now. You know, I'm building my own little thing right here that's using HTMX, playing Conway's Game of Life. It's absolutely fantastic. It's funny, this thing is flopping so fast that it looks like it's going slow because this thing's only producing at 30 frames a second, but this thing is going at an insane rate. Here, watch this. I'm going to slow it down and it's going to speed it up on screen. Yeah. Look at that. I slowed it down and now it's sped it up on screen. That's kind of funny. But anyways, this is all client-side JavaScript, and then I have a whole bunch of HTMX at the same time. I returned to Monkey, and it really wasn't all that hard. It was kind of fun. It was kind of a fun experience going back to Monkey. And now I'm thinking maybe we have jumped the shark. Maybe, just maybe, we went a little too far, and Go and HTMX is beautiful. The name is the Primogen. Okay. Yeah. За яжсэн энэ одоо лайв 13 үзэж байгаа юм байна. Эдгээр хүмүүс асуух юм байна. Одоо би нэг чаттайгаа интерактив хийх үзье. Sorry. Hello chat. Talk to me. Уран бит компьютерийн талаар. What the fuck? What is this bullshit? Sorry, би уран бит компьютер гэж би л сонсож байгаагүй маань мэдгүй маань. I don't know. 8 бит компьютер яг дээр нэг 8 бит тоглоомод байдаг байсан дээрээс одоо юу гэдэг нийтэд 68 бит компьютер аймаа 8 бит хөгжим 8 бит программ гэх юм бол би 8 бит MIDI
хөгжмийн программ бол яг 8 бит юм дээр бол MIDI программаар нөө ай бичижсэн гэх юм уу да. 8 бит. Тэр нэг юу шиг дээр 8 бит тоглоомод шиг. Түүнээс би 3 бит компьютер гэж бодсон. Юм мэдгүй. 8 бит компьютер games. Тэр Марет нэр чинь бол 8 бит компьютер. Энэ дээр шиг зүгээр 8 бит дээр яг тоглоомодын ай би ихтэй одоо яг тэр код маань миний хожиг компьютерт байгаагүй мэдэхгүй байна. Ямар ч байсан 8 бит юм дээр бол би 8 бит MIDI кодоор одоо нот бичээд хэрхий аж би ерөнхийдөө бол одоо 32 бит энэ орчин үеийн одоо энэ одоо орчин үеийн юу гэдэг өндөр наривчлалтай одоо хөгжмнүүдийн программуудыг бол би бичиж мэдгүй гэхдээ зүгээр яг одоо бол би бол бичиж гэж бодож байна. Одоо бол бас энэ хөгжмийн програмчсан experience туршлага гэдэг зүйл одоо бол байгаа. Гэхдээ яг тухайн үед тэр 8 бит хөгжим бичиж байгаа үед бол би яаж программаар ай бичих арга мэдгүй тэгээ би яг кодоор нэг ай бичижсэн бит бөмбөр юу гэдэг нэг кодоор бичижсэн C++ дээр бичижсэн чинь C вэ C++. Oh, quantum computer. Quantum computer, that's crazy. Ханаас гэдгийг би хэлж мэдгүй. Road map гэдэг зүйлийг бол би ерөөхдөө энэ талаар бас нэг видео бол өмнө нь бол хийжсэн. Тэгэхээр яг тэр видеогоо дахиад апдейт хийгээд орчин үеийнхаар нь болгоод бас нэг хийж болгох. Quantum computer quantum программ бол би бичиж үзээгүй. Quantum computerтэй харьцах надад боломжтой байхгүй. Гэхдээ ерөнхийдөө бол миний ойлголтоор гэх юм бол хамгийн товчхоноор би хамгийн энгийнээр quantum computer хэрхий яаж ажилладаг тайлбарлах үзэдгээ ерөнхийдөө бол бидний одоо энэ 2 битийн компьютер транзистор гэдэг зүйл маань болохоор 0 1 гэдэг 1 бит гэдэг маань болохоор компьютер хамгийн жижиг нэгж тэр 1 бит гэдэг дотор болохоор 1 эсвэл 0 энэ хоёрын аль нэг нь байна гэсэн үг. Энэ зүйл маань яг тэр доороо яг silicon level дотор юу болд юм бэ гэхээр электрон гэдэг зүйл одоо цахилгаан гүйдэл явж байгаа. Тэгээд тэр дээр зүйлсүүд нь би физикийн хүн биш яг нарийн сайн мэдгүй баахан атомууд нь нэмэх хасцсан нэгээрээ хуваагдчихсан байдаг. Тэгээд товчхондоо бол нэг электрон энэгээр гүйгээд ингээд нэг CPU ажиллаж эхлэхдээ тэр силикон дотор атомуудыг хоорондоо атомыг тойроод электрон иргэдэг гэдэг яг тэр нарийн микроскопик төвшин дотор одоо квантум гэдэг чинь ерөөсөн микроскопоор харж байгаа бичил ертөнцид болж байгаа зүйл шүү дээ. Тэгэнгүүт тэнд товчхондоо бол бит гэдэг зүйл маань яаж юм бэ гэхээр энэ одоо энд нэмэх цэнийг энд хасах цэнийг байлаа. Тэгэнгүүт бит маань энэгээр явна тэр электросити явахтаа цахилгаан энэгээр гүгээд өнгөрөхдөө иш өнгөрн яг ардтаа бол энэ баахан транзистор гэдэг зүйл байгаа. Транзисторууд баахан оролцоо гейт гэдэг зүйлээр холбогдож байгаа. Тэр янз бүрийн гейтүүд нь AND gate, OR gate нөгөө нэг AND gate, OR gate тэдгээрийн хооронд нь баахан холбоол XOR gate янз бүрийн гейтүүд тэгээд тэдгээрээр нь одоо электросити цахилгаан гүйж ороод output нь гарч ирээд ингээд дамжиж явж байгаа баахан транзистор гэдэг зүйлсүүд. Тэнгүүд одоогийн бид нэ яг вэ гэхээр энэ хүүхдээ тэр цахилгаан нэг бол дээшээ харсан энэ зураад байна. Нэг бол дээшээ харсан байна. Нэмэх бит гэх юм бол энэ нэг гэдэг тоо бит нэг болно. Эсвэл энэ маань хасах цэнэгтэй байх юм бол 0. Ийм л хоёр боломжтой орчин үеийн компьютерууд бол ажиллаж байгаа. Тэнгүү quantum computer гэдэг зүйл маань яа гэм бэ гэхээр үүний оронд зөвхөн ийм хоёр бол байх биш. Магадгүй энэ сум нь ийшээ заасан байж болно, ийшээ заасан байж болно, ийшээ заасан байж болно, ийшээ заасан байж болно. Хаашаа чамаагүй нөгөөдүүд нь иргэсэн байж болно. 360 градус гэдэг шиг одоо ингээд айж бодох бүх нөхцөл юугаар computation хийгдэн тэгээ энэ маань болохоор нэгэн зэрэг болдог quantum entanglement гэж нэрлэдэг байхаа. Тэрний яа гэм бэ гэхээр
Яг атом юм уу яг юу нэг гэж хэлж мэдэхгүй байна. Ямар ч байсан яг атом гэх юм уу юу гэдэг мэдэхгүй байна. Ямар нэгэн зүйл одоо квантум ертөнцид болохоор хоёр зүйл хичнээн хол байгаа нь хамаагүй хоорондоо холбогдсон байдаг. Нэг нь дээшээ хараад эргэж яхад нөгөөх нь доошоо хараад эргэж идэг эсэргээр гэх юм уу. Тэгээд энэ нь одоо энэ шиг ерөө би одоо нэг атомыг нь хараад энэ нь дээшээ хартсан байх юм бол би шууд тэр дороо нөгөөх нь доошоо хартсан байгаа гэдэг мэднэ гэсэн үг. Үүнийгээр нь ашиглаж одоо програмчлах юм хаашаа би одоо энэ нарийн сайн мэдгүй. Тэгтээ ямар ч байсан quantum computer яг одоо бодит амьдрал дээр яг general purpose computer хийхэд бэлэн болоо гараад ирэх юм. Яг үүний төлөө бүх том компаниуд уралдаж байгаа хамгийн түрүүнд хийсэн тэр компаниуд ерөнхийдөө бол бараг дэлхийг ирээдүйн хэдэн жилийн дэлхий одоо юу бол эзэгнэн гэж ерөнхийдөө бол хэлж болно. Ирээдүйн quantum computer гараад ирэх юм бол өнөөдрийн бидний computer security гэдэг зүйл байхгүй болно. Computer security гэдэг зүйл байхгүй болчих юм бол үүний хин өсөж байгаа бүх засгийн газар өсөж байгаа, Америкийн засгийн газар өсөж байгаа, Хятадын засгийн газар өсөж байгаа, ямар засгийн газар өсөж байгаа. Тэд нар яг хөр бүх хүмүүсийг тагнаад эхлэн гэсэн үг. Бүгдээрээ хоорондоо интернетээр хоорондоо юу ярьж байгаа, утасны ярианы чагнаа, утасны хоорондоо юу хэлж байгаа бичиж байгаа бүх зүйлийг интернетээр бүгдээрийн мониторинг хийгээд бүх зүйлийг чагнаж эхлэн гэсэн үг. Бүх encryption, security гэдэг зүйл бол байхгүй болчих юм бол тийм учраас үүний араас бол бүгд хоорондоо үүний араас уралдаж байгаа. Гэхдээ өнөөдрийн байдлаар бол хийгдсэн quantum computer бол зарим нэг жижигхэн таскн дээр бол өднөрийн одоо компьютерээс бол хамаагүй илүү байгаа. Зарим нэг жижигхэн таск гэдэг нь юу гэдэг одоо жишээл шатар тоглох ч гэдэг юм уу жижигхэн таскууд дээр. Яг бодит амьдрал дээр их одоо яг жинхэнэ хүн проблемуудыг шийдэх одоо яг general purpose computing гэж нэрлэдэг. General purpose computing ерөнхий зориултын компьютер гэх юм одоо энэ юу гэж би монголоор тайлбарлах мэдэхгүй байна. Энэ ерөнхийдөө бол яг л магчлал яг л тэр чигээр нь орчуулсан байна. Ерөнхий зориултын одоо тийм компьютерийн одоо программ бичгэд бол өнөөдрийн quantum computer бол харах нь болоогүй байгаа. Түүнээс зарим нэг одоо жижигхэн таскуудыг бол таскуудаар бидний компьютерээс хэд дахин хийж ажиллаж байгаа. Хэрвээ өнөөдөр яг гэхдээ өнөөдөр бас маш олон зүйлсүүдийг бидний компьютер хүчин чадвар дийлэхгүй тийм зүйлсүүдийг одоо яг физикийн эрдэмтэд сансар судалж байгаа одоо NASA-гийн эрдэмтэд ч гэдэг юм тэр зүйлс сансар окторгууд байгаа од гарагс бүх зүйлийг давцаалахад бол бидний өнөөдрийн супер компьютерүүд бол хүчин чадвар бол дийлэхгүй байгаа. Тэр зүйлс маш их асар том тоонууд болох болон тэдгээр зүйлсийг давцаалах тэр зүйлүүд тооцоолох ганцхан цорын гац компьютер бол quantum computer магадгүй түүнийг харьяахан хийчихсэн. Тийм учраас биднээс хэдэн зуун жилээр төрүүлж явж байгаа гэж магадгүй. Нэрээ бид нар тэр quantum computer гэдэг зүйлийг хийчих юм бол хүн төрөлхтний хөгжил гэдэг зүйл дахиад хэдэн зуун жилээр урагшлаа авчих болно. Ханаас ямар дараалтаар сурах вэ? Ханаас гэдгийг нэрээс дайлж мэдэхгүй байна. Дараал гэх юм бол ер нь бол яг дарааллыг нь ч бас яг хэлж мэдэхгүй байна. Тэр тухайн хүн яг юунаас хамаарна. Гэхдээ зайлшгүй заавал сурах хэрэгтэй параметр бол C заавал бүх параметрууд C гэдэг параметрыг ядаж анхны төвшөнд сурах хэрэгтэй. Ядаж pointer гэж юу юм. Ядаж бүр доод төвшөнд ядаж динамикаар тиймэрхүү зүйлстэй тэр доод төвшөнд жоохон memory тэр зүйлстэй бол зурлаж үзэх хэрэгтэй. Segmentation fault гэж юу юм. Яга segmentation fault одоо build system эрхий яаж одоо build хийх үү тиймэрхүү зүйлстэй жоохон зурлаж үзэх хэрэгтэй бүх хүн заавал. Тэгэх юм бол дараа нь high level параметруудыг сурахад бол арай гайгүй болох. Окей, зөөр асуулт байна уу? Энэ траш юу ямар ч юм хоцорч явдээ. Oh shit, бас 578 frame drop.
Окей. За би тэгвэл энэхүү видеого ингээд дуусгая. Магадгүй би нэг хэдэн минутын дараа, нэг цагийн дараа, 30 минутын дараа ч юм уу дахиад бас нэг лайв стрим өдөр хийх багт тэрэн дээрээ би React-ийн талаар ярих нөө эсвэл би build system их нөө би яг хэлж мэдгүй нэг ямар ч байсан 30 минутын дараа цагийн дараа би дахиад нэг лайв стрим бол хийх баг. За тэгээд тэр батал байна шүү дээ.